Түмний энтертаймент үзүүлж байна. Эрхэм хүнд үзэгчтэй Түмний студийн уран бүтээл чамд олон Монголын үндэсний эх орон телевизтэй хамтран бэлгийн улирлын тооллын 17 дугаар жарны алтан үндэслэх тамхи гал дахиад жилийн хаврын адаг сарын шинийн 15-ны бэлэгцэн өдрөөр Сэлэнгэ аймгийн Мандал сумын нутаг Мандал хайрхны өрөвөлд мөртөн дэлгүүрээр санаачлан зохион байгуулсан Мандалын баг хурд 2017 оролдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. За 2015 онд анх одоо мөртөн дэлгүүрээр санаачлан лувсан болдонгийн мягмар баяр гэдэг залуу одоо зохион байгуулж байсан энэ Мандалын баг хурд уралдаан инхүү 3 дахь жилдээ амжилттай сайхан зохион байгуулагдаж за өнөө жил одоо Монгол 3 одоо баг 3 насны хурд мөртийн уралдаанаас гадна за эрлиз одоо баг дунд насны мөртийн уралдааныг мөн одоо зохион байгуулж за 5 насны хурд мөртийн уралдаанаар өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдлаа. За ингээд Сэлэнгэ аймгийн Мандал сумын мөртөн дэлгүүрээс одоо санаачлан зохион байгуулдаг Мандалын баг хурд 2017 оролдааны хурдан хязгаарлан насны морьд гарааны зурхаар одоо хөдөлсөн байгааг үзэгчтэй охин харж байна. За энэ уралдаан бол одоо 2015 онд анх зохион байгуулагдаад Төв аймгийн Октябрийн сангийн аж ахуйн Гууганбаатар гэдэг одоо залуу хурдан хэрүүрээ хязгаарлан наснд одоо түрүү мөрөд хурдлуулад за Айргийн тавд бол одоо Сэлэнгэ аймгийн Мандал сум буюу одоо зүү хараагаас лувсан болдонгийн даваагийн хурдан хул хэрүүрээ Айр гэдэж байсан одоо сайхан дүүхтэй. За өнгөрсөн жил бас одоо энэ мөртөн дэлгүүрээ санаачлан лувсан болдонгийн мягмар баяр гэдэг залуу одоо гадуучин тэмцээнийг нутгийнхаа одоо шиврийн улын хөвөнд бас одоо амжилттай сайхан зохион байгуулж за 37 гадуучин гэрээс бол одоо 5 ангаах болсон өргөн дэлгэр сайхан тэмцээнийг бас одоо зохион байгуулж байлаа. За өнөө жил инхүү одоо Мандалын баг хурд 2017 оролдаанаа 5 насны одоо ангиллаар амжилттай сайхан зохион байгуулж за энэ уралдааны хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан гарааны зурхаар хөдөлсөн байна. За хязгаарлангийн уралдаанд Төв аймгийн Баянзан сумын Дондвын Батуултын хөрөн гэж өнөө жил одоо Хан Энтийн аймгийн Баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд харагдаад Өмнөг аймгийн Зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд Айр гэдэж үүсэн хурдан хүрэн үрээ бас одоо 79 дугаартай мөрдсөн байгаа харагдж байлаа. Сэлэнгэ аймгийн Цагаан нуур сумаас Ишиг дөржийн хурдан хонгор үрээ 111 дугаартай мөрдсөн. Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын Алтан хуйгийн зул хонгор гэдэг үрээ энэ Сэлэнгэ аймгийн Мандал сумын Оргон бут сүрэнгийн унаган хатуу 112 дугаартай мөрдсөн байна. Улаанбаатар хотын Бэрцэн орны үеэс даваа дөржийн хурдан бороо 40 дугаартай мөрдсөн бол Төв аймгийн Зээлсмаас Жаданбагийн хурдан шарга үрээ 44 номертай Дархан уул аймгаас Бадам Сэдэнгийн одоо хурдан бороо гэж нийслэлийн хангарт оролдоонд Айр гэдэж үсэн бороо бас одоо ирсэн байгаа 110 дугаартай мөрдсөн байлаа. Сэлэнгэ аймгийн Мандал сумын Баяр Жавхлангийн хурдан хонгор үрээ 91 дугаартай мөрдсөн. Төв аймгийн Батсүмбэрээс Ган дохтын хурдан халтар үрээ 74 дугаартай, Өн ултын халтар үрээ 6 дугаартай мөрдсөн. Ахаад одоо 92 дугаартай сайхан хар үрээ одоо мөрдөж байлаа. Улаанбаатар хотоос Эрхэнбэрийн хурдан буурлаараа 104 дугаартай мөрдсөн байлаа. За Төв аймгийн Эрдэнэ сумын үе Цэцэг магийн ганцүргийн хонгор халдсан үрээ 5 дугаартай гэх мэтлэн бол одоо олон газрын олон хурдан үрээнүүд одоо өнөөдрийг хоёрсан гал нааданд алтан доосон өргөөр гарааны зурхаар хөдөлсөн байгаа. За Сэлэнгэ аймгийн Мандал сум гэдэг бол одоо Монгол дөрийн их хоёрсан гал нааданд 3-таа дөрүүлсэн Дархан Түмний их Монгол улсын мандаа байж Долгорын баатрын халдсан мөрний одоо нутаг байгаа. За энэ нутгаас одоо олон сайхан хурдан хүлгүүдээс одоо төрөнгөрж төр улсын их хоёрсан гал нааданд хүлгийн алтан жилээ өргүүлсэн байдаг. Өндөр алтан гэрэл гэдэг хүн улсын их хоёрсан гал нааданд 2 үрээ одоо харигдуулсан байдаг. Уран бүр гэдэг хэр гэдэг мөр улсын их хоёрсан гал нааданд мөн одоо харигдсан. Хараагийн халдсан мөр улсын нааданд 3 дөрвөлжнийг харигдсан байдаг. За ингээд Сэлэнгэ аймгийн Мандал сумын нутаг Мандал хайрхны өрөөл зохион байгуулагдж буй Мандалын баг хурд 2017 оролдааны хязгаарлан иргэд бэлэн болжээ. За хөржидөө Сэлэнгэ аймгийн Мандал сумын мөртөн дэлгүүрээ санаачлан зохион байгуулж буй Мандалын баг хурд 2017 оролдааны хурдан хязгаарлан насны мөрд гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргээд Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын яаж Алтан хуйгийн зул хонгор гэдэгээрээ сая одоо дэлгэсний харагдаад өнгөрлөө. Сэлэнгэ аймгийн Мандал сумын Оргон бут сүрэнгийн одоо унган хурдан хүмүүрээ нэлээд архан талд одоо гараад ирсэн оршиллаа. Төв аймгийн Батцүмбэр сумын яаж Өн ултын хурдан халтар үрээ 6 номертай мөрдсөн байгаа. Энэ Төв аймгийн Эрдэнэ сумын яаж Цэцэг магийн ганцүргийн хурдан хонгор халдсан үрээ ногоон цэжнэтэй одоо нэг үзүүрийн хэдэн үрээний ар дээр гараад ирсэн оршиллаа. 5 номертай мөрдсөн хонгор халдсан үрээ бол
Төв аймгийн эрдэнэ сумаас ирсэн цэцэг магийн гомзөргийн хурдан хонгор холдсон мөрөө гараад ирсэн байна. За Батсүмбрээс ирсэн хоёр одоо харуурын халтар хоёр хоёулаа гараад ирсэн байна. Төв аймгийн Батсүмбэр сум юу яаж өн болтын одоо хурдан халтаррын одоо гараад ирсэн уршилж байгаа. За энэ нөгөө ган тогтын хурдан халтарраа гараад ирсэн байгаа. За 92 дугаартай мөрдсөн сайхан харуураа мордож ирсэн мөн одоо гараад ирсэн уршилж байгаа гэж байна. Улаанбаатар хотын барьцсан хорооны юу яаж энэ нөгөө Ловсон Балтангийн хурдан буур дүрээ одоо гараад ирсэн давуу дөржин бүрээ одоо гараад ирсэн уршилдаа. За цаад талд Сэлэнгэ аймгийн цагаан орсон юу яаж Хишиг дөрчийн хонгор гэж өнгөрсөн жил одоо Сэлэнгэ аймгийн байр зангид нааданд аяр идэж байсан хурдан хонгор мөн одоо гараад ирсэн уршиллаа. Өнгөрсөн жил одоо Мандал суманд дөрүүлээд энэ нааданд бас одоо аяр идэж байсан Сэлэнгэ аймгийн Мандал сум юу яаж Баяр жавхлангийн хурдан халтар сая одоо дэлгэсний харагдаад өнгөрсөн бол нийслэлийн хангар дурлалдаан шүтлэнгүрээ харагдаад Булган аймгийн бүрэг ханган бүсийн уралдаанд мөн одоо аяр идэж байсан Дархан ууд аймгийн юу яаж Батам зэтэнгийн хурдан буруугаар гарч ирсэн уршиллаа. За энэ бол одоо дааган наснаа Дархан ууд аймгийн байр нааданд аяр идэж байсан. За орон нутгийн нааданд ер нь олон дөрвөлж харагдсан ийм одоо хурдан үрээ байгаа. За өнгөний 2 хүрээний зөв талд нь өнөө жил одоо Хэнтэн аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдаан болон Өмнө аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан тус тус одоо аяр гэж чадгаа Төв аймгийн баян цагаан сум яаж Дондын Батболтын хурдан хүрэн үрээ одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. За цаад талд нь Улаанбаатар хотын барьцсан хорооны яаж Нацгийн инквери хурдан буур дүрээ одоо гараад иржээ. За энэ барьцааны инквирийн буур дүрээ бол одоо орон нутгатаа бас одоо 10 гаруй аригдээд дөрүүлжээд байгаа ийм одоо хурдан үрээ байгаа. Наадлынх нь хүрэн үрээний хувьд 1971 оны улс өвсгөлийн 50 жилийн ам бэрзэнгэл наадан болон 73 оны 52 жилийн үед тус одоо ам үзүүнд хурдж байсан Төв аймгийн баян цагаан сум яаж Бүүэн Манзрагчийн холбоотой азгааны өгшөлтэй ийм одоо хурдан үрээ байгаа. За нийслэлийн хангар дурлалдаанд аригдж байсан Дархан ууд аймгийн яаж Батам зэтэнгийн хурдан буруу аяргийн гурав дээр одоо гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. За 2015 онд энэ наадам одоо анх зохион байгуулагдаад Төв аймгийн Октябрийн сан гэж байгаа Гуган Баатар гэдэг залуу бол одоо хэрүүрээ дөрүүлгээд зүү хараагаас одоо Ловсон Балтангийн даваагийн холурээ одоо аяр идэж байсан юм одоо сайхан дүүхтэй байгаа юм. За Батам зэтэнгийн бор гэдэг үрийг одоо манай зурлаж үзэгчтэй охинд харуулж байгаа. Дааган наснаа Дархан ууд аймгийн байр нааданд аригдаад шүтлэн үрээ нийслэлийн хангар дурлалдаанд аригдаад мөн одоо Булган аймгийн бүрэг ангиас өмнө зохион байгуулагдсан Булганы өсвийн уралдаанд бас одоо аяр идэж байсан санагдаж байна. За Сэлэнгийн бүсийн уралдаан гэдэг ер нь одоо Дархан Сэлэнгийн Төв аймгийн хойдлын хэдэн сумдаар ер нь олон дөрвөлж харагдсан юм одоо хурдан үрээ байгаа. За Улаанбаатар хотын барьцсан хорооны яаж Нацгийн инквери хурдан буур дүрээ ам үзүүн дээр гараад ирсэн бол өнгөн дээрээ одоо Төв аймгийн баян цагаан сумын Дондын Батболтын хурдан хүрэн үрээ одоо гараад ирсэн. За хүрэн үрээ ч одоо аргагүй бас нумартал явдаг үрээлтэй. Өнгөрсөн жил одоо Харан аймгийн өлтийн суманд зохион байгуулагдсан аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд түрүү мөгнөд хурлаа Төв аймгийнхан бүсийн уралдаанд харагдаад за баян цагааны наадан нам үзүүдэд Дундын цагаан дэлгт одоо төрүүлж ирсэн ийм одоо хурдан үрээ байгаа. Өнөө жил одоо Хэнтэн баруун бүс болон Өмнө өвийн зүүн бүс тус одоо харагдсан. Дархан ууд аймгийн яаж Батам зэтэнгийн хурдан буруу аяргийн гурав дээр гараад ирсэн бол Улаанбаатар хотын барьцсан хорооны яаж Нацгийн инквери хурдан буур дүрээ одоо ам үзүүнээр байгаа. Төв аймгийн баян цагаанаас Дондын Батболтын хурдан өрөн үрээ өнгөн дээр нь гараад ирсэн Мандалын Батболт 2017 уралдааны хязгаарлан насны мөрдийн уралдааны өнгөн дээр сайхан гараад ирсэн. За Дондын Батболт гэдэг үеж өнөө жил одоо Төв аймгийнхаа хатан дуулын хурд аймгийн одоо хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаанд холмор харагдуулаад Сүхбаатар аймгийн баруун бүс Халзангийн хурд уралдаанд мөн очиж харагдуулаад энэ хөрөн үрээгээ одоо Хэнтэн баруун бүс болон Өмнө өвийн зүүн бүсэд одоо тус тус харагдуулсан 4 аймгийн хаврын бүсийн уралдаанд одоо марыг харагдуулж чадгаа ийм одоо залуухан хүн байдаг. За энэ хөрөн үрээ бол одоо дээд талаар энэ улсын хэр зангид наатанд 2 амун үзүүлсэн Бүүэн Манзрагчийн холбоотой радууны өгшөлтэй ийм одоо хурдан үрээ байгаа. За Нацгийн инквери хурдан буур дүрээний хувьд одоо орон нутагтаа олон дөрвөлж харагдсан хурдан үрээ. За энэ дэлгэсний харагдж байгаа Дархан ууд аймгийн яаж Батам зэтэнгийн хурдан буур үрээ бол одоо аргагүй хурдан үрээ. Хангар дурлалдаанд бас одоо аяр идэж байсан. За ингээд Мандалын Багбурд 2017 уралдаанд зохион байгуулагдж байна. Мандал хайрхны өр бүлийн мөрөн уралдааны зам бас одоо өгсдөг уруудаг мордын нэмрийг бол одоо ихээхэн шалгадаг ийм одоо тавилантай газар байгаа. Ловсон Балтангийн Мягмар баяр гэдэг залуу бас одоо суран эдлэр одоо сайхан одоо энэ эмээл хазаар за мөн одоо чөдөр ногт хугуйл одоо зангиддаг ийм гарын дүүтэй сайхан залуу одоо энэ наадмыг ивент итгэн одоо ингээ гардан зохион байгуулдаг. За аяргийн дөрөв дээр бол одоо Сэлэнгэ аймгийн Мандал сумын яаж Баяр жавхлангийн хурдан халтураа одоо сая ярагдаад өнгөрөх шиг боллоо. За мөн одоо Сэлэнгийн цагаануураас хишиг дөрчийн хурдан хонгороо гарч ирсэн. За энэ одоо Мандал сумын Баяр жавхлангийн хурдан халтураа өнгөрсөн жил Сэлэнгэ аймгийн Мандал сумын байр нааданд төрүүлсэн. Энэ нааданд бас одоо аяр идэж ирсэн. Өнөө жил одоо ингээ Мандалын баг хурд уралдаанд аяргийн дөрөв дээр гараад ирсэн уршилж байгаа. 2015 оны анхны уралдаанд одоо Ловсон Балтангийн даваагийн холураа бол одоо зүү хараагаас аяр идэж ирсэн. Ийм одоо дүүхтэй. За ингээ хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан барайнд ороход ер нь тун зөөхөн ормөлдсөн байгаа. Төв аймгийн баян цагаан сумын Дондын Батболтын хурдан хүрэн үрээ байна. За ард тал дээр нь Улаанбаатар хотын барьцсан хорооны яаж Нацгийн инквери хурдан буур дүрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. За ингээд үзүүрийн үрийг одоо үзэгчтэй охинд харуулж эхлэхэд Дархан ууд аймгийн яаж Батам зэтэнгийн хурдан буур үрээ аяргийн урд дээр одоо дараатай явсаар угаад яг үзүүр дээр хүүхдэн одоо ингээд нэлээд зэрэгтэн гараад ирсэн байгаа. За буур дүрээ бол одоо аргагүй бас довтой үрээ нийслэлийн хангар дурлалдаанд одоо шүтлэн үрээ аяр гэж үүсэн Булганы өсвийн уралдаанд мөн одоо аяр гэсэн. За буур дүрээ харин одоо ингээд зөв тийшээ жоохон ханарах гэдэг юм бол одоо
Хүүхэд нь одоо шанараа шавхраад буруудлын намрыг хантаар болдоод байгаа. За өнгөн дээр сайхан гарч ирээд одоо хажууд ишээ чигчин биш байгаа да. За буур дөрөө одоо ингээд сайхан өксүр газар дээр одоо арийнхаа өнгөнийхөө үрээнүүдийг дайраад ингээд үзүүр дээр гарч ирсэн. За ингээд Мандалын баг гурт 2017 оролдоод Дархан уул аймгийн Бадам зэдэнгийн буруугаар дөрүүлж Барцааны нацгийн энкүрийн буур дөрөө ам үзүүнд дурталсан бол Түмний баян зан сүм яаж Дондын Батуултын хурдан өрөмрөө айргийн ураг дурдаллаа. За айргийн дөрөв 91 номертэй марцсан Сэлэнгэ Мандал сүм яаж Баяр жавхлангийн хурдан алтураа өнгөрсөн жил одоо энэ нааданд айр гэж юусэн бол өнөө жил одоо ахиад айрагдлаа. За мөн одоо Мандал самандаа дөрүүлж юусэн ийм одоо хурдан үрээ байгаа. За айргийн тавд өнгөрсөн жил Сэлэнгэ Мэрзэнгэл нааданд айрагдаад орон нутгад олон дөрүүлж айрагдсан Сэлэнгэ цагаан урсам байж хишиг дөрчийн хурдан хонгороо одоо хордоллаа. Мөр дөнгөж иргэнгүүд одоо өнгө сайхан аваа гарч юусэн хурдан хонгороо одоо ингээд айргийн тавд урдаллаа. За 6-гийн үрээ 6-7-гийн үрээ. За 6-д одоо энэ Түмний батсан бүрсэн яаж ганд утсын хурдан халтар үрээ одоо орж ирж харагдаж байна. За 7-д одоо сайхан засмалтай цагаан шарга үрээ орж ирж байгаа. Энэ бол одоо Түмний зээсэм яаж Жамблын хурдан шарга үрээ орж ирж байна. Жамбал гэж үртгүүлсэн байлуу, Жаданбаа гэж үртгүүлсэн байлуу. Түмний цээдээс одоо ирсэн байсан байгаа юм. За энэ бол одоо ингээ хурдан шарга үрээ 7-д хурдаллаа. За 8-д нөгөө 92 дугаартаа мордсон Түмний батсан бүрээс ирсэн одоо хурдан халтар үрээ бас одоо орж ирж харагдаж байна. За Түмний зээсүмийн Жаданбаагийн хурдан шарга үрээ юм байна шүү үзэгчтэй. За ингээ Түмний батсан бүрээс одоо гандухтын хурдан халтар үрээ 92 дугаартаа 12 хоёулаа одоо 10 дотор хурдаллаа. За энэ нөгөө Улаанбаатар хотын барьцсан орооны үеэс 5 дөржийн хурдан бүр үрээ орж ирж харагдаж байна. Сквадрын аймгийн Эрдэнэ зан сүмийн яаж Алтан хуйгийн зул хонгор үрээ бас одоо 10-ийн багцаагаар орлоо. Энэ Түмний Эрдэнэ сүмийн Цэцэг магийн ганцэргийн хурдан хонгор алзан үрээ мөн одоо 10-ийн багцаанд орлоо. Барцаа урд галын байж үзхэн ихээр. За айл аймагаас ирсэн. Барцаа. Түмний барьцаа нь. Та Түмний. За. Өрөөнийхөө амжилтын талаар дурдаж. Аагаа сум аймагт 10 төрүүлж тавар тэ. Цаахан бороо төрүүлгэлээ баяр хүргье. Өөртөө танилцуулаад морныхоо удам өгшийн талаар яриач. За нэг Дархан уул аймгийн яч Батгшиг гэдэг юм байна. Миний ах өөрөө байгаа маань Дархан уул аймгийн алдартай яч Бадам зэдэг гэдэг үнэ. Энэ унгаад. Өөрийнх нь унгаад одоо Бороо өмнө хаана яаж урлж ив амжилтын талаар дурдаж. за бороор Дархан Сэлэг аймагт зөндөө орсоос нийслэлийн хангадад шүдлэн үрээ харигдчихсан. Тэрхүү амжилттай да. Энэ манай өөрийн өмнө өөрийн унгуур. Түмний баян цагааны Дондын Батуулт гэж байна уу. За өрөөний удам өгшлийн талаар энэ жил юу яаж урлдуу баг насандаа яаж урлж ив. Манай өрөөний удам өгшл болохоор одоо манай Түмний баян цагааны талбартад болсон доо. Миний өөрийн унгуур гэх. Чиний хайрыг дөрөв өртөө. За энэ жил уягдсан цагаас хойш одоо олон хайр төрөвтөлтэй дээ. Энэ жил яа надад. За энэ жил хинтийн баруун бүст төрүүлчихэд өмнөгөө хамбогд өмнөгөө зүмс жаргаж чад төлөрлөө дээ. Энэ одоо тэгээд өөрийн унгаа адуу Мандал сумын. За таны овгнэр Сэлэнгийн баярцсан гэл. за хэрүүрний амжилтын талаар дурдаж. Нодлон энэ наадамдаа 5-аар давхижсэн. Энэ жил 4-аар давхлаа. 100 Мандал сумынхаагаар төрүүлсэн. Сумынхаагаар. Би Сэлэнгэ аймгийн цагаан ур сумын алдарт байж шишиг дөрж гэдэг хүн байна. Хонгор маань энэ дөрөв 5-аар давхлаа. За хонгор өрөөний удам өгшөд өмнө хаана яаж харагдж ив амжилтын талаар. Энэ даагандаа нэг аймагт тавуулж исэн олон баг наадамд орж исэн. Сэлэнгэ аймагтаа нэг 5-аар давх. Энэ алтан гэрэл гэдэг юм гат. Тэ манай найз. Над бэлгэнд өгсөн. За хуралж гинөө. Аймгийн Мандал сумын мартын дэдгүүрээ санаачсан зохион байгуулсан. Мандлын багтур хурдан хязгаарлан насны мартын уралдааны дөрвөн мөгнөд. Дархан уул аймгийн Бадам зэдэнгийн сартабар аман гүзүүн. Түмний аймгийн Батцаа сумын энквайрийн буурал хайргийн гурав. Түмний аймгийн баян цагаан сумын харьяа Батуултын хөрөн. Хайргийн дөрөв Сэлэнгэ аймгийн Мандал сумын уяас баяр жавхлангийн халтар. Хайргийн тавд Сэлэнгэ аймгийн цагаан ур сумын уяас хишиг дөржийн хонгор. Гэдэг бүрдөө сан хөвдөж авсан уяачи хаан эдник өөрийн мэдлэг төвшилгаараа хөнөө цагтааны юудаад Монголоо гүлсийн амсаж үтээ төрөө тавгийн хайдаж гамнаа туулах чадварын сайжруулаад урд багиндаа сунгаж удаадраадан гүлцэл зургийн зэрэгтэл тардаж уяа содгийн тохируулсан удаам дурдан хүлгүүтэй ханхан сахын үйдэн ган төмөр амгаа тайгаар хэн зуузаад ингээд тайгаар сүвтрахгүй жолоо тай тугаал жисэн тугаал зангидсан хазаараараа осрлоод
흑구수딘 바가 두르그민 장글다 돌아다우게 났다가 오땀 자자 홀끔 말다 뭐야 도른 즉사가 또 흥하다 더듬 박초된 것들 시간 안겨놓다 그게 박초된 도갈 훌뜩 말띠 가르기 세뜨기 된 설거지 달자 허던 소지 부인 하락까지 고질 홀든 날승 어느 건 들으면 더드고대 Саинхо Мандалын баг 2017 оролдооны хурдан хязгаарлан стимердийн уралдаан төрүүлж харагдсан хурдан хөдөлгөөдийн алдар цолыг энэ наадмыг одоо эрдэнэ зохион байгуулж буй Лувсан Балтангийн Мягмар баяр гэдэг зол одоо цоллож алдаршууллаа. За ингээд шагналыг гардуулан өгж байна. Дархан уул аймгийн уяаж Бадам Зэдэнгийн хурдан бороо нэвэ шагналыг Лувсан Балтангой одоо гардуулан өглөө. За аман үзүүнд Улаанбаатар хотын Барьцаа орооны Нацгийн инкүүрийн хурдан буурлын хордоллаа. Түмний баян цагаан сумын Дондвын Батуулдын хурдан гүрэн айргийн 3 хурдалсан бол Сэлэнгэ Мандал сумын Баяр Жавхлангийн хурдан алтар айргийн 4 хурдал Сэлэнгэ цагаан ор сумын Хишиг дөрвийн хурдан хонгор айргийн 5 одоо тус хурдан уйсан эзэн унсан хүүхэд наадамчин олноо байсаглаа. За шагналыг бол одоо ингээд за энэ бүргэдийн Эрдэнэбаатар гэдэг хүн бас одоо 4 хурдалсан хурдан хэрвэний ам үзүүлсэн буурлууны шагналыг одоо гардуулан өгж байна. Хаав нь бол одоо уран бүргэд гэдэг хүн бас одоо улсын наадам бороо яригдуулж явсан ийм одоо удамтай сайн уяач хүн байгаа. Өөрөө бас одоо энэ мөртөн дэлгүүрийн одоо бас нэгэн одоо гишүүний нэг байгаа. Сайхан мөнгөн эмээл хазаар одоо тоноголдог хийдэг ийм одоо сайхан хүн өнөөдрийн одоо баяр сангал наадмын хурдан хязгаарлан стимердийн уралдаан төрүүлж харагдсан хөдөлгөөдийн шагналыг гардуулан өглөө. Ивент тэтгэгчдийн бас одоо шагналыг гардуулан өгж байгаа юм байна. Сайхан одоо модон эдлэлээр модоор хийсэн одоо энэ эмээл хазаарын одоо тавиур хөдөлгүүр зэрэг энэ сайхан одоо бүтээгдэхүүнийг бас одоо төрүүлж харагдсан хурдан хөдөлгөөдөө бас одоо шагнал болгон гардуулан өгж байгаа юм байна. За энэхүү Сэлэнгэ Мандал сумын нутаг Мандал хайрхны өр үйл зохион байгуулагдж буй Мандалын баг 2017 оролдооны хурдан хязгаарлан стимердийн уралдаан төрүүлж харагдсан хурдан хөдөлгөөдийн алдар цолыг одоо дуудлаа. За мөртөн дэлгүүрээс одоо бас одоо зохион байгуулж байгаа энэхүү уралдааныг олон сайхан газрууд одоо ивент тэтгэн хамтран ажиллаж байгаа. Ингээд ивент тэтгэгчдийн уралсан одоо медаль, за бай шагнал болох энэ эмээлийн тавиур хазаарын гөлгүүр зэргийг бас одоо үзэгчтэй авах харж байна. Энийг бол одоо ингээд Сэлэнгэ аймгийн зүү хараа буюу Мандал суманд одоо үйлдвэрлэдэг энэ сайхан бүтээгдэхүүнийг бас одоо эрхэм үзэгчтэй авах бол одоо тус дэлгүүртэй холбогдсон одоо хөдөлгөөн авах боломжтой юм байна лээ. Түмний энтертаймент үзүүлж байна. Хурдан угшлийн дорнод адууны үзэсгэлэн дуудлага худалдаа доод 2 насны хурдан мордын уралдаан 2017 оны 5 дугаар сарын 26-наас 27-ны өдрүүдэд Дорнод аймгийн Баян Түмэн сумын нутагт зохион байгуулагдана. Үзэсгэлэн худалдааны үеэр ажны хурдан үлгийн дуудлага худалдаа, адууны тоног хэрэгсэл, эм бэлтгэл, бэлэг дурсгалын бүтээгдэхүүний үзэсгэлэн худалдаа болно. Үзэсгэлэн дуудлага худалдаанд Дорнод, Сүхбаатар аймгийн хурдан хүлгүүд, Монгол улсын 21 аймаг, хөрш цэргэлдээ улсын хурдан мөр сонирхогчид оролцсон. Ерөнхий зохион байгуулагч Дорнод аймгийн Баян Түмэн сумын засаг даргын тамгын газар, Дорнод аялал жуулчлалын нэгдэл, Баян Түмэнгийн хурд морин спорт уяачдын холбоо, Сүхбаатар аймгийн Жавхланд шарга морин спорт уяачдын холбоо. Харилцагчдас 9958 54 тэгс 89 67 67 69. Монгол зон олны мөнхийн гоёл болсон эмээлийн төрөлцсөн дэлгүүрийг та бүхэндээ танилцуулж байна. Монгол ирчүүдтэй зориулж алдарт дарганг хийцтэй, битүү мөнгөн хяртай, жирэмэн угалцтай, ширэн гүлэмтэй, жүнчиг норов суулгаж өгсөн бөгөөд зэвэрдгүй цэвэр ган дөрөөтэй, суврхан товруутай хазаар, суман хармодтой ташуур бүхий иж бүрэн гоёлын эмээлийг урлаж байна. Баяр наадмаар өдөр тутамдж таныг нүнжигтэй ганган харагдуулах цэвэр мөнгөн гоёлын ком эмээлээ мөнгөн завья дэлгүүрийн 3 давхарт байрлах эмээлийн төрөлцсөн дэлгүүрээс худалдан аваарай. Зээлийн батлан даалтын санаа нь зээл авахыг хүссэн боловч харьцаа хөрөнгө нь хүрэлцэхгүй байгаа жижиг дунд үйлдвэр эрхлэгчдэд зээлийн батлан даалт гаргана.
Бүгдийн орчлон сэрэж хүдгийн тасаар цэцгэсгоё хүдээс модны сэтгэл доглоо хөгшд борд дуран сундаа гамтай бүрэ газраа мич гамтай гэрээ дэвхана чангарч дээлтэй Монголын хэмэр утраач За Сэлэнгэ ангийн Мандал сумын мөртөн дэлгүүрээ санаачлан зохион байгуулдаг Мандалын баг хурд 2017 уралдааны хурдан шүтэн насны мөрдийн уралдаанд шанд шалга хурдан хөлгөөд гарааны зурхаар одоо хөдөлжээ. За Мандал архиныхаа өвөр үйлдэл одоо наадамчин олон хурамжуулсан байгаа. Энэ уралдаанд одоо Сэлэнгэ аймгийн өмнөд талын хэдэн сумдаас гадна Дархан уул аймаг, Булган аймаг, Төв аймгаас одоо уяажаад хурдан урт төлөг мөртөөгөө өрөлдсөн ирсэн өргөн нэдгэр сайхан наадам зохион байгуулагдаж за хурдан шүтэн насны мөрдийн уралдаанд шанд шалга хурдан хөлгөөд гарааны зурхаар хөдөллөө. За энэ одоо сэгтэр өвчтэй үгээдээ цагаан зоохороо бол одоо Төв аймгийн Борнуураас ирсэн энэ Отхон баатрын Хүрэл баатрын хурдан зоохороо байна. Дааган насандаа бас одоо олон төрүүлж харагдсан ийм одоо хурдан үрээ мордож харагдаж байлаа. За Сэлэнгэ ангийн ангийн алдарт яаж баатрын хэр үрээ 77 дугаартай бүртгүүлсэн байна. Сэлэнгэ ангийн Мандал сумаас амар 2-ийн хурдан халдсан үрээ 75 дугаартай мордсон. Сэлэнгэ ангийн Мандал сумын уяаш Нямдөржийн хурдан халдсан үрээ 100 дугаартай одоо бүртгүүлсэн байлаа. Төв аймгийн Батцанбөр сумаас Мөнх хотын хурдан хонгороо 14 номертай мордсон. Төв аймгийн Батцанбөр сумын Ах дүүгийн алтар үрээ 52 дугаартай мордсон бол Улаанбаатар хотын уяаш Нямсанбуугийн хурдан хайр үрээ 95 номертай мордсон байлаа. Сэлэнгэ ангийн Мандал сумын шинэ 2-ийн хурдан хол үрээ 65 дугаартай мордсон. Одоо энэ дэлгэсний харагдаж байгаа шиг байна. За Төв аймгийн Борнуур сумын уяаж Хүрэл баатрын хурдан зоохор үрээ 58 дугаартай мордсон. Түрүүнд одоо үзэгчтэй хүндээ харуулсан. Сэлэнгэ ангийн Мандал сумын уяаж Баасан сүрэнгийн хурдан хэр үрээ 86 дугаартай мордсон бол Төв аймгийн Сүмбэр сумын уяаж Ням сүрэнгийн одоо хурдан хонгор үрээ Сэлэнгэ ангийн Сүхбаатар сумын Алтан гэрлийн хонгор гээд олон хурдан үрээнүүд одоо хүрэлцэн ирсэн байлаа. За ингээ баяр наадмыг зохион байгуулагчид бол одоо мордыг одоо шүтлээд мөн дээрээс нь одоо эрлээс монголоор сайхан ялгаад ингээд одоо гараанд ороод байгааг үзэгчтэй харж байгаа. За Лувсан Балтангийн Мягмар баяр гэж одоо түрүү нэмэр золж байсан тэр одоо шавилхан биетэй жижигхэн залуу бол одоо энэ уралдааны гардан зохион байгуулж байгаа. За мөн одоо нутгийн олон сайхан ах トゥ хамаатан садан за мөн одоо хувь хүн албан байгууллагууд нь одоо ивэнтэн хамтран ажилласан байгаа. За тухайлх юм бол одоо Сэлэнгэ ангийн Мандал сумын Мандал хөлөг мөрөн спорт уяжтан холбоо одоо энэ нутгийнхаа энэ сайхан одоо ирээдүйн хойч үедээ чиглэсэн за энэ өв соёлыг одоо түгээн дэлгэрүүлэхэд одоо чиглэсэн энэ одоо үйл ажиллагаа энэ Мандалын баг хурд уралдааныг зохион байгуулж байгаа эдгээр залуучуудаа бас одоо дэмжин ажилласан гэдгийг үзэгчтэй охиндоо бас одоо дуулган зүйтэй байх. За ингээд одоо хурдан шүтэн насны мөрдийн уралдаанд шанд шалга хурдан хөлгөөд гарааны зурхаар хөдөлсөн байгааг үзэгчтэй охин харж байна. За 2015 оны анхдугаар үеэр зингэл наадамд нь одоо Сэлэнгэ аймгийн Мандал сумын уяач Нуунагийн хэр гэдэг үрээ бол одоо хол сайхан дөрвөл ингэж түмгэлнийг өйцөж байсан ийм одоо сайхан дөвтэй юм байна. За өнгөрсөн жил энэ уралдаан мөн одоо зохион байгуулагдаж өнөө жилийн одоо 3 дахь жилдээ амжилттай сайхан зохион байгуулагдаж байгаа нэ. За мөртөн дэлгүүрээс одоо санаачлан зохион байгуулж байгаа Мандалын баг хурд 2017 уралдаан. За Сэлэнгэ ангийн Мандал суманд одоо үйл ажиллагаа явуулдаг мөртөн дэлгүүр бол одоо энэ эмээ тазаар за суран эдлэл үндэсний одоо дээд хувцас хөөрөг дайлан гээд энэ үед одоо Монгол өв соёлын одоо хойч үеийн түгээн дэлгэрүүлэх зорилго өгөхий одоо энэ сайхан бүтээгдэхүүнийг бас одоо өөрсдөө үйлдвэрлэн одоо хөдөлгөөдөг ийм одоо дэлгүүр байдаг юм байна да. За энэ хүү одоо дэлгүүрээс санаачлан зохион байгуулдаг энэ Мандалын баг хурд 2017 уралдаан бол бэлгийн удирдлагын тооллын 17 дугаар жарны алтан уншлаг тамиа гадагшаа жилийн хаврын адаг сарын шинийн 15-ны бэлэгцэн өдөр одоо 5 насны хурдан мөрдийн уралдаанаар амжилттай сайхан зохион байгуулагдаж за ингээд хурдан шүтэн насны мөрдийн уралдаанаар үргэлжлэн үзэгчтэй охин төрж байгаа нэ. За мөрдөн дэлгүүрээс өнгөрсөн жилээс одоо адуучин тэмцээнийг одоо санаачлан зохион байгуулж ирсэн гэдгийг үзэгчтэй охиндоо дуулгасан. За тэрхүү одоо адуучин тэмцээн өнөө жил бас одоо уламжлуулан 2 дахь жилийн одоо амжилттай сайхан зохион байгуулагчдаар бас одоо бэлтгэл ажилдаа орсон байгаа юм байна. Нутгийн бас одоо адуучин залуучуудад дуулгахад одоо өнгөрсөн жилийн шиврийн голын өвөн зохион байгуулагдаж байсан адуучин тэмцээн өнөө жил мөн одоо зохион байгуулагдана гэдгийг одоо үзэгчтэй охиндоо алтан сурдуулгая. За ингээд Сэлэнгэ ангийн Мандал сумын нутгийг Мандал хайрхны өр үйл зохион байгуулагдж буй Мандалын баг хурд 2017 уралдааны хурдан шүтэн насны мөрд гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг одоо сайхан хэрэглээ. За ингээд хамгийн ардад нь одоо ногоон овцтой үгэдтэй хүрэн үрээ гараад байсан байгаа 2015 оны 12 оны ардын дөрийг хөл зингэл наадамд хээр дагаа хэрэгдүүлж байсан энэ Норвегийн алтрагийн уяаны алтай гэмээр
хүрэн мөрөө одоо сая харагдаад өнгөрөх шиг боллоо. За ахаад одоо сайхан хээрүүрээ гараад ирсэн байгаа. Энэ бол Сэлэнгэ Мандал сум юу яаж баасан сүрэнгийн хурдан хээрүүрээ одоо дээгүрхэн сайхан гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Энэ мөнгө хотын хэлэн гэдэг үрээ 51 номертой марцсан. Энэ одоо гараад ирсэн уршилж байгаа Сэлэнгэ Мандал сум юу яаж амар хоёрын хурдан халдсан үрээ цааталт нь одоо гараад ирсэн уршилаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа цэнхэр өвчтэй хөхөтэй сайхан цагаан буурд үрээ гараад ирсэн байгаа. Түвэнгийн мөрнөр сум юу яаж Отхон баатарын хөрөл баатарын хурдан цоогуурээ одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За наадалт нь Түвэнгийн батсан мөрсум юу яаж Ахтуугийн хурдан алтараа гарч ирсэн. За өнөөдрийн энэ Мандалын баг гурдруулдаанд бол одоо Түвэн аймгийн Алтан болог, Борнуур, Батсүмбэр, за Жаргаланд зэрэг сумдаас гадна за Сэлэнгэ аймгийн одоо урдлын хэдэн сум, Түвэн аймгийн Эрдэнэ сум, Баян цагаан сумаас одоо яаж хурдан урцуудын мөртөөгөө хүрэлцэн ирсэн байлаа. За сайхан хулуураа гараад ирсэн Сэлэнгэ аймгийн Мандал сум юу шинэ үеийн хурдан хулуураа 65 номертой мордож байсан одоо цаадлаар энэ наадлаар нь ороод ирсэн байгаа. Цаадлаар нь одоо Түвэн аймгийн Борнуур сум юу яаж Отхон баатарын хөрөл баатарын хурдан цоогуурээ одоо гарч ирсэн уршилаа. За үзүүрийн хэдэн гэрэн дээр тунгуудахгүй очиж харуулна. За хонгорроо одоо гараад ирсэн Сэлэнгэ аймгийн Сүх баатар сум юу яаж Алтан гэрлийн хурдан хонгорроо гараад иржээ. Дархан уул аймгийн Мэрзэнгэл нааданд өнгөрсөн жил дааган насанда аяр гэдэж байсан ийм одоо хурдан үрээ байгаа. Сэлэнгэ аймгийн Сүх баатар сумын Алтан гэрлийн хурдан хонгорроо 111 дугаартай мордсон байгаа. За ингээд үзүүрийн мөрөнгөрөө бол одоо энэ гарч ирсэн байгаа. Хамгийн наадалт нь цээжнэтэй хонгорроо бол Түвэнгийн сүмбэр сум юу яаж Болор эрдний нэмсрэнгийн хурдан хонгорроо гараад ирсэн байна. За бурхамтын хурд уралдаанд аяр ярханаар хурдалсан харанхан бүсэд усудаа амаа үзүүлчихэд ирсэн ийм одоо хурдан үрээ байна лээ. Даагандаа бол 3 4 5 6 аяр гэж ирсэн хурдан хонгорроо одоо аяргийн уралдаар гараад ирсэн уршилж байна. Өнгөн дээр нь гараад ирсэн ногоо өвчтэй хүүхэдтэй хээрвээ бол Сэлэнгэ аймгийн Сүх баатар сумын аймгийн алдарт яаж Баатарын хурдан хээрвээ гараад ирсэн. Цаад талд нь Улаанбаатар хотын Баян гол дүүргийн яаж Нямсанбуугийн хурдан хээрвээ гарч ирсэн уршиллаа. За Нямсанбуугийн хээрвээ бол одоо Өөрөнгө ангийн хайрхан талаан сумын Монгол улсын тод мандаа байж Монгол улсын авраг малчин Батөлзийн отхон насангийн одоо унаган адуу өнгөрсөн жил 7 уралдад 7 хайрагд төрүүлсэн энэ жил одоо вагангад хайрагчаад давхар ягаар иж уралдаж байгаа ийм одоо хурдан үрээ юм байлаа. Наадалт нь яваад байна Сэлэнгэ аймгийн Сүх баатар сумын аймгийн алдарт яаж Баатарын хурдан хээрвэний хувьд за дааган насанда аран ангийн цэнхэр сумд очиж одоо хайрагдаад Сэлэнгийн бар бөмбөрөнд хайргийн тавд урдалсан ер нь бол одоо даагандаа 7 хайрагчсан ийм одоо хурдан үрээ байлаа. Хамгийн ардалт нь яваад хонгорроо Түвэнгийн сүмбэр сумын яаж Болор эрдний нэмсрэнгийн хурдан хонгорроо. За энэ хонгорроог бол одоо Октябрийн сангийн ичхүү Ууганбаатар гэдэг залуу үж орлуулдаг. Ууганбаатар 2015 оны анхны одоо Мандалын баг хурдруулалтанд хязгаарлан үрээ төрүүлж үзсэн ийм одоо залуу байгаа. За ингээд өнгөний хоёр хэрэг бол одоо арийнхаа эдэн гранаас жаахан сэрмээр болж ирсэн байгаа. Өнгөн дээрээ Сэлэнгэ аймгийн Сүх баатар сумын аймгийн алдарт яаж Баатарын хэрэг гарч ирсэн. За арангаан цэнхэр дайрагдсан Сэлэнгийн баруун бүрэн дайрагдсан мөн одоо дааган насандаа ер нь орон нутгад олон дөрвөлж харагдсан ийм одоо хурдан үрээ юм байна. Түвэнгийн сүмбэр сумын яаж Нямсрэнгийн хурдан хонгорроо энэ хонгоррооны эцэг нь үзэгчтэй соёолын үрээ яг энэ даван дээр азарган соёолын их насны мөртөө уралдаж төрүүлж байсан ийм одоо азарга байд юм байна лээ. За тэр бол одоо Сэлэнгэ энэ Түвэнгийн Борнуур сумын Октябрийн сангийн аж ахуй Ууганбаатарын хэр азарга гэж одоо соёолын үрээ их насны мөртөө уралдаж одоо энэ даван дээр төрүүлж байсан. За ингээд төлн өнөөдрийн нааданд одоо аяргийн 3 дээр гараад ирсэн мөршилж байгааг одоо үзэгч та бүхэн харж байгаа. За хонгорроо бол одоо Арангаан бүсэд хэдхэн өдрийн өмнө одоо амаа үзүүнд хурдалчаад давхар байгаар иж урдаж байгаа. Бурхантай хурд уралдаанд мөн одоо аяр гарахнаар хурдалсан ийм одоо хурдан үрээ байгаа. За амаа үзүүн дээр яваад байгаа хээрвээ бол одоо Улаанбаатар хотын Баян гол дүүргийн яаж Нямсанбуугийн хурдан хээрвээ. Өөрөнгө ангийн хайрхан талаан сумын Харантангийн өвөр нутагтай Монгол улсын тод мандаа байж Монгол улсын авраг малчин Батөлзийн отхон насангийн оногн адуу юм байна лээ. Өнгөрсөн жил 7 уралдаж 7 хайрагд төрүүлсэн. Энэ жил одоо вагангад хайрагчаад 2 дахь давхар байгаар иж уралдаж байгаа. За бас л одоо давхар үеийн үрээ нөөд ер нь өнгөн дээрээ сайхан гараад ирсэн уршилж байгаа болоо да. Сэлэнгэ аймгийн Сүх баатар сумын аймгийн алдарт яаж Баатарын хэрвээ харин одоо өнөөдрийн нааданд дан уяагаар уралдаж байгаа үрээ юм байна. За цаадлаар нь одоо Улаанбаатар хотын Баян гол дүүргийн яаж Нямсанбуугийн хурдан хэрвээ уршилдаа. Аяргийн мөрөв дээр Октябрийн сангийн аж ахуй Ууганбаатарын үж урдуулдаг Түвэнгийн сүмбэр сумын яаж Болор эрдний нэмсрэнгийн хурдан хонгорроо гараад ирсэн шилж байгаа. За ингээ хурдан шүтэн насны мөртийн уралдааны өнгөн дээр Улаанбаатар хотын Баян гол дүүргийн яаж Нямсанбуугийн хурдан хээрвээ гарч ирсэн уршилдаа. За хээрвээ бол одоо өнөө жил нийслэлийн багангаа дүүрэгт одоо Вэсрэгхэн уралдаанд хайрагчаад давхар уяагаар одоо энэ Сэлэнгэ аймгийн Мандал сумын нутаг Мандал хайрхны өөрөөр Мандалын баг гурт 2017 уралдаанд тоосон өргөж хурдан шүтэн насны мөртийн уралдааны өнгөн дээр нэлийн одоо сэрэггээ сайхан гарч ирээд одоо хөтөлж байна. За бас л одоо төрхөнтөн байгаа үрээ байна. Газрын өксүр дээр одоо ингээд арийнхаа үрээнүүдээс салж явахыг бодоход хээрвээ бол одоо хурдан байгаа үрээ байна. Тамиртай чугаа үрээ байна. За аман нангаадлал татаатай хүүхднүүд одоо үдэж үзэж байна. За одоо ширэн барай ойртсон доо. За Сэлэнгэ аймгийн энэ Мандалын баг гурт уралдаан зохион байгуулагдж байна. Мандал хайрхны өөр үйлүүд одоо ингээд морин уралдааны зам нь ер нь эргээд өгсөждөг мордын намрыг аргагүй одоо шалгадаг ийм одоо тавилантай нутаг юм байна. За ингээд Сэлэнгэ аймгийн Мандал сумын нутаг Мандал хайрхны өөр үйл зохион байгуулагдж байна. Мандалын баг гурт 2017 уралдааны
хурдан шүтэнгийн уралдаанд Улаанбаатарын Монгол дүүргийн Нямсанбуугийн хурдан хэрвээ түрүүмгнээ дурталсан бол Сэлэнгэ Сүхбаатар сумын Баатар хэрвээ ам үзэн дурталж Түмний сүмбэр сумын байж Голор эрдний Нямсрынгийн хурдан хонгороо айргийн урал дурдаллаа. Сэлэнгийн цагаан уур сумын уяаж Сэлэнгэ Сүхбаатар сумын уяаж Алтан гэрлийн хурдан хонгороо өнгөрсөн жил дааган сандаа дархан уулангийн бэр нааданд айрагдж өссөн хурдан хонгороо өнөөдрийн нааданд 141 номертой мөрдөж айргийн дөрөв дурдалж байгааг үзэгч та бүхэн харж байна. За түүний ард тал дээр Түмний бүр нуурсан уяаж Отхон Баатарын Хөрөл Баатарын хурдан цоогоор айргийн 5-д орж ирлээ. Даагандаа одоо 3 айрагдсан юм одоо хурдан үрээ юм байлаа. За 51 номертой мөрдсөн Мөнхөтийн хурдан халуун үрээ 6-7-гийн багцаагаараас одоо орж ирж байгааг үзэгч та бүхэн харж байна. За арын үрээнүүдийг харнаа. За мордууд одоо ихээхэн зулсан байгааг үзэгч та бүхэн харж байгаа. Газрын бас одоо тавилан бол одоо харж байгаа хаа. Ер нь эргээд л өгсчдэг шовтон одоо өгсөөр угаад одоо ингээ барайнд орж ирд юм байна. За Түмний Батсан бүрсмийн ах トゥ угийн хурдан алдар үрээ Сэлэнгэ Мандал сумын шинэ хоёрын хурдан хул үрээ хоёр одоо ингээ 7-8-аар холбоотой орж ирлээ. За энэ дэлгэснээр орж ирж байгаа сайхан халзан үрээ бол одоо Сэлэнгэ Мандал сумын яаж амар хоёрын хурдан халзан үрээ бас одоо нэг 10-ийн багцаагаар орж ирлээ. За энэхүү Мандалын баг гурд 2017 уралдааны хурдан шүтэн насны мөрдийн уралдаан бодлонгоо сайхан болж барайнд орлоо. За 11-2-ийн багцаагаар энэ Сэлэнгэ Мандал сумын яаж Баасан зүрэнгийн хурдан тэрвээ одоо орж ирж харагдаж байна. За түүний ард тал дээр Сэлэнгэ Мандал сумын яаж Нямдөржийн хурдан халзан үрээ бас одоо орж ирж байгааг одоо үзэгч та бүхэн харж байна. За Сэлэнгэ Мандал сумаас одоо анх 2015 онд одоо энэ Мандалын баг гурд уралдааныг зохион байгуулахад Муунагийн хэр гэдэг үрээ бол одоо нэлээд холхон сайхан дөрүүлж ирж байсан юм одоо төвхтэй байна лээ. За өнөөдрийн энэ одоо 2017 уралдаан Сэлэнгэ Мандал сумаас одоо морцсон хэдэн үрээнүүд нэг айрын арханаар хурдалж байна. За баярлалаа. Хэр сайхан төрүүллээ. За Улаанбаатар хотын Баянгол дүүргийн харьяат Нямсанбуу гэж яаж байна. Унгай эзэн нэ. За унгай эзэн тод манлаа яч утга насан манлагийн унгаа одоо. Өмнө ямар нааданд дуулж исэн өмнөх амжилтаас нь дурдаач. За өнгөрсөн жил дааганда 7 уралдаж 7 орсон юм байна. Энэ жил нэг баг хангаад уралдаа цаа ямаа үзүүлчихэд ирсэн. Тэгээд л ирж байгаа юм. Ганбаатарын хөвгтөд Даланбаяр гэдэг Харангаа аймгийн энэ маань Сэлэнгэ аймгийн албан Баатар гэдэг хүний ономороо. Өмнө хаана найз байна? Дааганда Харангаа аймгийн зинхний Начингийн наадамд 3 энэ ч баруун бүрэнд 5 4-5 аригтай. Ер нь өнөөдрийн амын хөдөлтөнд хичнээн харагдаж байна. Ингээд нэг 8 дахь харагдаж байна хэрэг. Дааганда энэ одоо анхных нь наадам ингээд шүтлэнглэн тий. За би Сэлэнгэ аймгийн цагаан уур сумаас ирсэн юм. Хишүүгээр гэдэг хүн. Хишүүгээр гэдэг хүн байна. Энэ Алтан гэрэл гэдэг хүн одоо уяач нөө. Энэ унгаад Алтан гэрэл унгаа одоо Сэлэнгэ. Өмнө хаана найдаж харагдаж. Энэ аймаг дархан дааганд орж ирсэн. Өнөөдөр хэд харагдана? Нэг 4-5 харагдaltaй. 4-5. Би Түмний сүмбэр сумын иргэнгийн Болор эдний Нямсрын гэдэг байна. Энэ манай Ууганбаатар найзын маань юу унга хээр азрагны төл унгаа доогмоо. Тэгээд одоо Ууганбаатар найз маань үйд цааж энэ сайхан наадамд 3-аар тавлаа. За ангуур чинь дааган цагаас хойш одоо хичнээн айраг төр үрж байна. Саяхан хаана уралдаад ирв та? Энэ одоо 3 дахь давхар уягаар энчээж яаж ийн уралдлаа. 3-аар тавлаа. Юунд дарах бурхантай урд дархан аймагт аймаг зохиосон бурхантай урд 9-оор төгөөд Арангаа аймагт болсон төвийн бүс хойд бүст ам үзэн төгссөн. Дааган цагтаа хэд айрагдав? Дааган цагтаа 9 харигдсан. 2 дөрүүлж 2 3 дөрүүлж 2 тэгэл 7-8 харигдсан та. Эцэг нь хээр азраг байдаг гэж ярьлаа. Хээр азраг одоо хаана хөвгөлтэй азраг хаана ууж айрагдаж байсан азраг вэ? Энэ хээр азраг болохоор энэ манай Ууганбаатар найзад бас л манай сүмбэр сумын унгаа одоо тэгээд одоо улс бүст айраг төрөө бас олоо авсан сайхан азраг байгаа. Тэгээд энэ Ууганбаатар найзад минь байтгий. Тий. Найздаа одоо баярлалаа гэж хэлээ та. За наваа Отгонбаатарын Хүрлбаатар гэдэг Түмний борноор сумын уяач. Тэгээд цаахар өрөө минь өнөөдөр 5-аар тавлаа сайхан байна. Баярлж байна. Тэгээд наадмын сайхан зохион байгуул сайхан байна уу. Тэгээд нар уур төгсөрсөн сайхан өдөр болж байна. Тэгээд баяртай байна. За цаахар өрөөний амжилтын талаар яриач. Цаахар өрөө нодлон дааганда сумдуудаар 3 харигдсан. Тэгээд энэ үйл одоо энэ авар 2 дахь давхар уянд оролцож байна. Энэ авар сая дарханд оролцсон.
Хараханд нэг 13-аар ирсэн. Тэгээд одоо энэ 2 дахь давхар үеийн дээр 5-аар давхиж байна. Ларганы уртахагддгүй. Мандалын багур таврын уралдааны хурдан шүтлэн насны мартын төрөө магнат. Улаанбаатар хотын уяач Нямсанбуугийн хайр аман гүтүн Сэлэнгэ аймгийн Сүхбаатар сумын уяач Баатрын хайр Айргийн гурав аймгийн Сүмбэр сумын уяач Нямсүрэнгийн ангар Айргийн дөрөв Сэлэнгэ аймгийн Сүхбаатар сумын уяач Алтан гэрлийн ангар Айргийн тав аймгийн Барнуур сумын уяач Өсөлбаатарын цаахар Эрдэнэ 81 шинжин бүрдсэн энэ хурдан шүтлэн насны мартын эрхэм шинжин дурдвал хоншимгөр гошуутай хурдан хоёр жигтэй хурдаа дарган нууцандаа хурдан шинжин барбандаа уян гисгэн суундаа башуудэргэн сагвандаа үтэй өргөн зайчтай өнгөн дөргөн дууртай үнэмгэн тохомтой өнгөн зэрэгэн хөөгтэй нарсарын дөрөө тавчсан сайхан ирвалтай Орги жолдон бутрдаггүй бүргөч чөвөнд гүцэгддэггүй гапгаа жолдон тактэрдэггүй гартг чөвөнд гүцэгддэггүй Өрсөн хааны нүцгэл уран хондорсон мэт дурдсан хааны шинжлэхэд дуулаар нэбогөө мэт хотом туртан хүлгүүдээ За энэ хөө Мандалын багур 2017 оролдооны хурдан шүтлэнгийн уралдаанд төрүүлж яригдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг дуудаж байн шагналыг гартуулан өгж байна. За түрүү мөгнө турдалсан Улаанбаатар хотын Баянгол дүүргийн уяач Нямсанбуугийн хурдан хэрүүрэний шагналыг за Сэлэнгэ аймгийн Мандал сумын Мартин дэлгүүрийн бүргэдийн экваторгоо гартуулан өгж байгааг үзэгчтэй харлаа. За ам үзүүн Сэлэнгэ аймгийн экватор сумын аймгийн алдарт уяач Баатрын хурдан хэрүүрээ одоо хурдаллаа. Төв аймгийн Сүмбэр сумаас Болор эрдмийн Нямсүрэнгийн хурдан хонгорураа Айргийн урав турдалсан. За энэ наадмыг одоо санаачлан гардан зохион байгуулагч Мягмар хоёрын аав Лувсан Балдангой бол одоо шагналыг гардуулан өгж байгааг үзэгчтэй охин харж байна. За ивент тэтгэгчдийн шагнал болох одоо энэ мотор сайхан уралсан энэ хазаарын өлгүүр эмээлийн тавиур энэ зэргийг бас одоо хурдан хурд төлөмөрдөд шагнал болгон одоо гардуулан өгж байгааг үзэгчтэй охин анзааран харж байгаа. За Айргийн дөрөв бол одоо Сэлэнгэ аймгийн Сүхбаатар сумын уяач Алтан гэрлийн хурдан хонгорураа бас одоо хурдаллаа. Айргийн дав Төв аймгийн Борнуур сумын уяач Отгонбаатарын хурд баатрын хурдан цоогур одоо тус урдалж уйсан эзэн унсан хүүхэд наадамчин одноо байсаглаа. Түмний энтертаймент үзүүлж байна. За Мандалын багуурт 2017 оролдооны хурдан дагны оролдоон шанд шалгахаар газар газар цугларсан 22 ирээдүйн хурдан шандас түмний хөд өртүүлээд гарааны зурхаа руу хөдлөхөд бэлэн болжээ. За ингээд Сэлэнгэ аймгийн Мандал суманд үйл ажиллагаа явуулдаг Мартин дэлгүүрээс санаачлан зохион байгуулдаг Мандалын багуурт уралдаан энэхүү 3 дахь жилийн амжилттай сайхан зохион байгуулагдаж за хурдан дагны уралдаанаар үргэлжлэн үзэгчтэй авахын дөрж байна. За энэхүү уралдаан 2015 онд анх зохион байгуулагдахад Дархан уул аймгаас одоо дааг дөрүүлж ирсэн ийм одоо дүгтэн байна. За өнөө жил одоо хурдан дагны уралдаанд 22 ирээдүйн өмнө нөхөд одоо бүртгүүлсэн байгаа. За ингээд Сэлэнгэ аймгийн Мандал суманд одоо үйл ажиллагаа явуулдаг Мартин дэлгүүр болоод за мөн одоо нутгийн зархан залуучуудаас одоо санаачлан зохион байгуулдаг энэ уралдааныг одоо Сэлэнгэ аймгийн Мандал сумын Мандал хөдөлмөрийн спорт вэжлэн холбоос одоо ивент тэтгэн хамтран дэмжин ажилласан гэдгийг одоо үзэгчтэй хүндээ дуулгахын зүйтэй мөн одоо Сэлэнгэ аймгийн мөрийн спорт вэжлэн холбоос одоо ивент тэтгэн зохион байгуулсан байгаа. За олон сайхан газрууд хувь хүн албан байгууллагууд одоо энэхүү уралдааныг ивент тэтгэн одоо хамтран зохион байгуулсан байгаа. За нутаг орныхоо хөгжлийн төлөө мөн одоо дээрээс нь энэ Монгол улсын тусгаар тогтнолын нэгэн том баталгаа олсон 93 наадам тэр дундаа одоо хурдан мөрдийн уралдааныг энэ Сэлэнгэ аймгийн Мандал нутагтаа бос одоо хөгжүүлэхээр хоёргүй сэтгэлээр зүтгэж байгаа. Эдгээр одоо сайхан залуучуудынхаа энэ үйл ажиллагааг бол одоо нутгийн өмнө ивент тэтгэн хамтран зохион байгуулж дэмжиж ажилтгад бол одоо
наадам зохион байгуулагчдын зүгээс одоо хамтран ажилласан бүх хүмүүстэй бас одоо ирсэн дадарснаа илэрхийлсэнийг одоо синхронизээр дамжуулан уламжлах зүйтэй байна. За ингээ хурдан дагны уралдаанд газраас ударсан 20 ирээдүйн өмнө нөхөд өнөөдрийг хоёр зангид хатанд алтан доосон рекордграны зурхаар хөдөлдөө. Түвэнгийн зээл сумаас Эрдэнэтийн хурдан хайртаа 109 дугаартай мөрдсөн байлаа. За мөн одоо зээл сумаас Наранбатын хурдан хулдаа 108 дугаартай мөрдсөн бол Сэлэнгэ аймгийн алдартай байж Баатарын хурдан хайртаа 88 дугаартай мөрдсөн. Сэлэнгэ аймгийн Мандал сумаас Дулам сүрэнгийн амар хоёрын хурдан халдсандаа 75 дугаартай, Түмний алтан бол усмын Эрдэнэт халдсандаа 39 дугаартай, Сэлэнгэ аймгийн Мандал сумын Баян мөнхийн хурдан хонгордаа 48 дугаартай мөрдлөө. Мөн одоо Мандал сумын Баян мөнхийн хурдан хээр даага 82 дугаартай мөрдсөн. Түмний Батцамбар сумаас 34 дугаартай хээр даага мөрдөж байлаа. 113 дугаартай мөрдсөн Алаг даага мөрдөж байлаа. Сэлэнгийн зүүн бүрэнгээс Улам бэрийн савтай хонгордаа 70 дугаартай мөрдөж байсан. Сэлэнгэ аймгийн Мандал сумын Ганжимгийн гамболтын хурдан хулдаа 78 дугаартай мөрдсөн бол Орхон аймгаас одоо Шижир хотын хурдаа 69 дугаартай мөрдөж байлаа. Сэлэнгэ аймгийн Мандал сумын гамболтын хурдан хардаа, Сэлэнгэ аймгийн зүүн бүрэн сумын Улам бэрийн хурдан хулдаа, Баруун бүрэнгийн цог дөржийн хурдаа, Цогц сайхны хурдан Сартай хурдаа, Улаанбаатар хотын Батан хамтын хурдан хурдаа, Сэлэнгэ аймгийн Мандал сумын Баттэгрийн хурдан зоохордаа гих мэтлэн одоо олон хурдан одоо даагнууд өнөөдрийн хоёр зангид наатанд алтан доосон гэргийн шанд шалгахаар гарааны зурхаар хөдөлсөн. Энэ наадмыг зохион байгуулагчдын зүгээс бол одоо Эрлиз Монгол даагнуудыг одоо тусад нь ялгаж уралдуулсан байгаа. Цэвэр сайхан Монгол дутуугаараа энэ Мандалын баг хурдруулдаанаа уламжлалган зохион байгуулдаг нутгийн ард иргэд бол наадамчин улам бол одоо ам сайтай байдаг юм байна лээ. За ингээ хурдан даагны уралдаанд шанд шалгах ирээдүйн өмнө нөхөд одоо эрэг бэлэн болсон. За хөрж идөө. Сэлэнгэ аймгийн Мандал сумын мөртөн дэлгүүрээ санаачлан одоо зохион байгуулдаг Мандалын баг хурд 2017 уралдааны хурдан даагарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж нөмрөхтэй шаргуцтай үгээдтэй засмалтай завдар халдсандаа нэлээд нэгүрхэн гараад ирсэн уршилж харагдж байна. Сэлэнгэ аймгийн цагаан урсан байж гişиг хоёрын хурдан халдсандаа гараад ирсэн. За өнгөн дээр хоёр жижигхэн халтар хайртайгаа өнөөдөр наадам сэрэгхэн сайхан гарч ирээ хөдөллөө. За хангинсан замнаа цойсон шиг юм гарч ирээ хөдөлж байгаа. Энэ хоёр одоо хурдан хайртайгаа бол тэр цаатлынхан Сэлэнгэ аймгийн Мандал сумын Бацаагийн хурдан халтар даагаах шиг байна. Өнгөн дээр Сэлэнгэ аймгийн Мандал сумын Довсон Балдангийн даваагийн хурдан хайртай гараад ирсэн уршилж байна. За анхны одоо 2015 оны Мандалын баг хурд уралдаанд одоо хязгаарлангуй харигдуулжсэн Сэлэнгэ аймгийн Мандал сумын Довсон Балдангийн даваагийн хурдан хайртай одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй авахын сайхан харлаа. За ари хитэн даагныхын өнгөн дээр Сэлэнгэ аймгийн цагаан урсмын гişиг хоёрын хурдан халдсандаа гараад ирсэн одоо уршилж харагдж байна. Энэ наадлаар одоо 111 дугаартай мөрдсөн сайхан хулдаа гараад ирсэн. 111 дугаар бол одоо хязгаарлан шүтлэн хоёуланд нь харагдж байгаа. Энэ наадлаар ахаад одоо сайхан хээр даагнаг гараад ирсэн уршилдаа Сэлэнгэ аймгийн Мандал сумын байж Баян мөнхийн хурдан хээр дааг 82 дугаартай мөрдөж байсан. Тэр цаатлаар одоо ягаан зэжнэдээ сайхан хулдаа гараад ирсэн Сэлэнгэ аймгийн Мандал сумын байж Ганжимгийн гамболтын хурдан хулдааг байна. Сэлэнгэ аймгийн Муушрын одоо унаган хурдан хулдааг мордож байлаа. Тэр одоо хурдан хулдааг нэлээд дээгүүрхэн сайхан гараад ирсэн уршилж харагдж байна. Эцэг нь одоо Булган аймгийн 70 жилийн үед түрүү мөнгөнд хурдаж байсан. Уян хурлаа гэдэг үний одоо хурдан хул азарганы төл юм одоо хурдан дааг байлаа. Энэ гурван даагны хамгийн ард талд нь одоо улаан нөмрөгтэй улаан онцтой үгэдтэй нөмрөгтэй сайхан халдсан даагаас одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. Тэр бол одоо Сэлэнгэ аймгийн Сүхбаатар сумын аймгийн алдарт байж Баатарын зээл талдсан гэдэг дааг гараад ирсэн одоо уршилж харагдлаа. За ингээ хурдан даагны уралдааныг дөнгөж иргэнгүүд өглөө гарч ирсэн Сэлэнгэ аймгийн Мандал сумын Бацаагийн алтар даагуулан Сэлэнгэ аймгийн Мандал сумын байж Довсон Балдангийн даваагийн хээр дааг хоёулан одоо хөтөлсөөр байгаа жаахан энэ газрын өгсөөр дээр үлдэж байгаа харагдаж байна. За ягаан зэжнэдээ сайхан хул даагийн хамгийн наадлаар ороод ирсэн уршилж байгаа Сэлэнгэ аймгийн Мандал сумын байж Ганжимгийн гамболтын хурдан хул даа гараад ирсэн. Эцэг нь одоо Булган аймгийн 70 жилийн өмнө зингэл нааданд одоо Ангаан бүсгийн засгийн газрын уралдаан түрүү мөнгөнд хурдалж байсан. Ийм одоо удамтай хурдан сайхан дааг өнөөдрийн нааданд хамгийн наадлаар нь гарч ирээд уршиллаа. За хүүхэд нь одоо газрын өгсөөр дээр одоо гуглж аваад өршлүүлж харагдаж байна. За 78 дугаартай морцсон энэ бол одоо Сэлэнгэ аймгийн Мандал сумын яаж Ганжимгийн гамболтын хурдан хардаага хулдаага. За энэ наадлаар одоо бараа уцтай өгөхөдөө хүрэн даагаас одоо ороод ирсэн уршилж харагдаж байна. За энэ бол одоо Сэлэнгэ аймгийн Баруун бүрэн сумын алдарт Цогц сайхны хурдан хүрэн дааг гараад ирсэн уршилж байгаатай байна. За их талдан бол одоо намрын өгшөлтэй адуу гэж одоо эзэн үе чинь ярьж байлаа. Эцэг талдан бол одоо илжиг алтар гэдэг бас одоо хурдан адууны өгшөл орсон юм хурдан дааг юм байлаа. За Сэлэнгэ аймгийн Баруун бүрэн сумын намрын өгшлийн адуу гэж ярьдаг. Өнөө жил одоо Сүхбаатар аймаг зохион байгуулагдсан Мөнхөн сумын зохион байгуулагдсан Жавхлан чиргийн хурд уралдаанд бол одоо энэ өгшлийн хурдан хүрэмээр түрүү мөнгөнд хурдлсныг үзэгчтэй авах санаж байгаа. Дархан Орхон уул аймгийн уяач за Мандалын баатарын одоо хурдан хүрэммөр бол одоо Сүхбаатар аймгийн авраг хөлгийн уралдаанд түрүү мөнгөнд хурдалсан байгаа. Энэ Сэлэнгэ аймгийн Баруун бүрэн сумын уяач цог дөржийн хурдан хүрэн дааг одоо энэ надлаар орж ирсэн байна. Орхон аймгийн Баян өндөр сумын Бэгжи өнгөн хурдан хүрэн дааг эцэг далаараа бол одоо дорнод өгшөлтэй ийм одоо хурдан дааг юм байна. Ари хитэн даагныхын өнгөн дээр Сэлэнгэ аймгийн цагаан урсан уяач хишиг хоёрын хурдан халдсан дааг одоо гараад ирсэн уршилж байгаа. За цаатлаар нь одоо ногоон өмдтэй үгээтэй сайхан засмалтай хул дааг нэлийн одоо шуурмагтан мөлтэй уршилж байгаа. За тэр бол одоо Сэлэнгэ аймгийн Мандал сумын гамболтын хурдан хул даагаас одоо гараад ирсэн уршилж
байгаа. Энэ арын хэдэн дагныхын өнгөн дээр одоо сайхан сэр халзандаа одоо гараад ирсэн уршилж байгаа. Энэ бол Түмний алтан болог сүмийн Эрдэнэлийн урдан алтан халзандаа одоо гараад ирсэн байгаа болтой байна. За Сэлэнгэ аймгийн баруун бүрэн сүмийн цог дөржийн хурдан хүрэн даг одоо энэ Монгол эмээлтэй үгэдээ энэ дунд талд одоо урьшлаад байгаа. За тэр цаад талаар одоо сайхан хул дааг бол одоо Милийн одоо төргөн хөлтэй урьшлаад байгаа. Төв аймгийн зээл сүм юу яаж Наранбатын хурдан хул дааг байна. Энэ наад талаар одоо 111 номертой марцсан сайхан хул дааг байгаа. Энэ хэдийн өнгөн дээр ягаан зэжмнэтэй хул дааг гараад ирсэн Сэлэнгэ аймгийн Мандал сүм юу яаж Ганжимгийн Гамбалтын хурдан хул дааг юм байна. За ингээ 3 сайхан хул дааг гараад ирсэн. 2 хул даагны дунд талдын бадгаа жижигхэн зартай хурдан дааг бол Сэлэнгэ аймгийн баруун бүрэн сүмийн сүмийн алдарт юу цогц сайхны хурдан хурдан дааг гарч ирсэн. Нэг төрүүлд нэг яригчаад байгаа ийм одоо хурдан дааг юм байна. За энэ дураалж байгаа даагнууд зарим нь одоо давхар уяагаар, зарим нь одоо дан уяагаар анхныхаа замыг үзэж байгаа ийм даагнууд одоо мордож байлаа. Сэлэнгэ аймгийн цагаан нур сүм яаж хишиг үерийн хурдан халдсандаа гарч ирсэн. Цагаан нурын алтан гэрэл гэдэг хүний одоо онгон адуу байгаа. За өнөө жил Дархан уул аймгийн Бурхантай хурд уралдаан додоод урдсан ийм одоо хурдан дааг юм байна. За 100 хэд дугаартай мордсон болоо да. Сайхан хээр даагныг одоо ороод ирсэн уршилж байгаа гэж байна. Ари хэдэн даагныхын өнгөн дээр засмарлэлтэй сайхан хул дааг ус одоо орж ирсэн уршилдаа. За энэ хул дааг бол одоо Сэлэнгэ аймгийн зүүн бүрэн сүмийн байж улам бэрийн хурдан хул дааг ороод ирсэн уршилж байгаа болтой байна. За ард тал дээр дахиад одоо жижигхэн хүрэн дааг ус одоо гараад ирсэн сайхан уршилж байгаа. За ингээд Мандалын баг гурд 2017 уралдааны хурдан даагны уралдаан бол одоо газрын жийшин сайхан гарч ирсэн 70 хэд дугаартай мордсон юм те. Жижигхэн үгэтэй сайхан хонгор дааг ус одоо харагдаад өнгөрж явах шиг байна. За үзүүрийн даагнуудын уралдаан бол ер нь тун сонирхолтой болж байгаа. Ногоон уцтай үгэтэй хээр даагныг одоо гараад ирсэн. За эргээд одоо манай зургуудаа үзэгч та бүхэндээ өнгөний даагнуудыг одоо сайхан харуулна. Хамгийн надлаар нь Сэлэнгэ аймгийн Мандал сүм юу яаж Ганжимгийн Гамбалтын хурдан хул дааг гараад ирсэн уршилж байгаа. За мөн Төв аймгийн зээл сүм юу яаж Наранбатын хурдан хул дааг түүний ард тал дээр одоо энэ ногоон өмдтэй үгэтэй сайхан хул дааг уршлаад байгаа. Цаалалсан Сэлэнгэ аймгийн баруун бүрэн сүм юу яаж цог дөржийн хурдан хүрэн дааг ус одоо гараад ирсэн. Эцэг далдаан бол одоо дорн дучилтай ийм одоо хурдан адуу юм байна. За энэ хэдэн даагны хамгийн наадад жижигхэн хээр даагныг одоо гараад ирсэн байна. Төв аймгийн зээл сүмийн аймгийн алдарт юу яаж Эрдэнэтийн хурдан хээр дааг гараад ирсэн байна. За энэ бол одоо Монгол улсын алдарт юу яаж Орхон аймгийн баян өндөр сүмийн Дэмбэрлийн дэлгэр үерийн унган ийм одоо хурдан дааг байна. Хэдэн хоногийн өмнө одоо надад дөрөв зохион байгуулагдсан уралдаанд аман үзэн дурдсан давхар уяаны дааг. За та талд нь Сэлэнгэ аймгийн цагаан нур сүмийн хишиг үерийн хурдан халдсан дааг цагаан нурын алтан гэрэл гэдэг үний унган адуу байгаа. За Сэлэнгэ аймгийн баруун бүрэн сүмийн сумын алдарт юу цогц сайхны сартай хөрөн дааг араас одоо залгаж ирээд үзүүрийн хоёр даагтай нийллээ. За өнгөний уралдаан жосол одоо үзүүштэйхэн сайхан уралдаан болохандаа. За ингээд Мандалын баг гурд 2017 уралдааны хурдан даагаараа доож ирэхэд Төв аймгийн зээл сүмийн аймгийн алдарт юу Эрдэнэтийн хээр дааг төрүүл Сэлэнгийн цагаан нураас хишиг үерийн одоо хурдан халдсан дааг аман үзүүн дурдаж цогц сайхны сартай хөрөн дааг баруун бүрнгээс айргийн урд дурдалаа. Сэлэнгэ аймгийн Мандал сүмийн Гамбалтын хурдан хул дааг айргийн 4 баруун бүрнгийн зогдорчийн хурдан хөрөн дааг айргийн 5 дурдалаа. 6 Алтан бүлгийн Эрдэнэтэй алзан дааг 7 Төв аймгийн зээл сүмийн Наранбатын хурдан хул дааг. За 8 Сэлэнгэ аймгийн зүүн бүрэн сүмийн улам бэрийн хурдан хул дааг. За ари хэдэн даагнууд нь чухам ямар даагнууд ороо явчваа бөөн дүүхэн ороо явчих шиг боллоо. За сайхан хээр дааг энэ хэдэн даагны өнгөн дээр ногоон уцтай үхэдтэй хар даагныг одоо орж ирж байгаа харагдж байна. Улаан өмдтэй хүүхэдтэй 82 дугаартай мордсон хээр дааг бол одоо Сэлэнгэ аймгийн Мандал сүмийн баян мөнхийн хурдан хээр дааг бас одоо 10 гаргаад орж ирж байгаа харагдаж байна. За энэхүү Сэлэнгэ аймгийн Мандал суманд үйл ажиллагаа явуулдаг мөртөн дэлгүүрээ санаачлан зохион байгуулдаг Мандалын баг гурд 2017 уралдааны хурдан даагны уралдаан бодлоонгүй сайхан болж өрөөнд орлоо. Амаа үзүүллээ. За хөрөн даагны удам мөхтэй талаар. Энэ Сэлэнгэ аймгийн цагаан нуурын унгаа адуу. За хэн гэдэг хүний унгаа адуу? Алтан гэрлийн унгаа адуу. За энэ жил хэд их давхар уягаар оруулж? 3 дахь давхар уягаар. Сая бурхантай урд олоолсон. За. Тэгээд нэг 2 жижиг наадамд орсон. Сэлэнгэ аймгийн баруун бүрэн сумаас ирж уулзлаа. За хөрөн дааг 3-аар дахиад их баяртай байна. Би намаагөөс сумын алдар цогцоохон гэдэг. Миний энэ хөрөн даагны удам өгшөл яг миний унгаа адуу. Их талаар хөвөл намраа, эцэг талаар хөвөл мортой зулаагаар элжиг халтар гэдэг халтар азарганы төлөө. Тийм төлөө. Энэ хавар одоо ингээд 3 дахь оруулж байгаа. Нэг төрөв нэг 5-аар давхлаа айрагдлаа. Өнөөдөр энэ дахиад 3-аар давхиж айрагд их маш их баяртай байна. За. Наадмын зохион байгуулалт танд хэрэг санагдав? Наадмын зохион байгуулалт надад бол их сайхан сэтгэл өндөр байна. Эрлээд яг жинхэнэ Монгол юугаар нь ялгаж байгаа. Наадмын зохион байгуулалт их сайхан болж байна. Наадмын зохион байгуулалт их сайхан болж баярлалаа гэж хэлье.
баярлалаа. 2 дааг маань 4-5-аар ирлээ. Өнөөдөр их сайхан наадам зохион байгуулалтаа Ирлиз Монголоо сайхан ялгаж уралдаж сайхан 2 дааг маань харигдлаа. Сэтгэл маш өндөр байна. За миний хүрэн дааг бол би өөрөө Сэлэнгэ аймгийн баруун бүрэн сүм уяач залуу уяач цог дөрж хүн гэдэг залуу уяач байна. Миний хүрэн дааг бол Орхон аймгийн Баян өндөр сүм Бэгжүүийн Унан адуу зэг талаараа дорн төвшлтаа. Юм унан адуугаа энэ хаврын 3 дахь уралдаанд ирж сайхан харигдлаа. Сэтгэл маш өндөр байна. Тэгээ зохион байгуулагч та бүхэнд их баярлалаа. Сайхан ялгаж Монгол адуугаа сайхан ингэж уралдаж үлгэр жишээ олж дараачийн наадмуудад наадам зохион байгуулж байгаа улсууд энэ наадмаас үлгэр жишээ авч сайхан Монгол адуугаа уралдуулах болтугай гэж өрөөй да. Тэгээд хул дааг маань бол Сэлэнгэ аймгийн Булган аймгийн Сэлэнг сумын уяач ахгүй байдаг юм аа. Муу шар гэж тэр хүний унгаа адуу эцэг нь Орхон аймгийн Баян өндрийн уян хүрлээгээ хулаазрах гэж Булган аймгийн 70 жилийн төрүүлж исэн хулаазрагны төлөв байгаа ингээд наавар 4 дахь уралдаан дээр орж сайхан харигдлаа ингээд сэтгэл маш өндөр. Танаа зохион байгуулсан наадамд 2 дааг харуулсандаа сэтгэл маш өндөр байна. Танаа хамт олонд ажлын өндөр амжилт хүсье. За баяртай байна. Би Түмний аймгийн Цэс сумын аймгийн алдарт Эрдэнэ хот гэдэг юм байна. Бужир хэр даагийн маань удам өгшлийг бол одоо улсын алдарт Дэмбэрлийн дэлгүүр баяр гэдэг хүний буржиг яазраа төлөө. Надад бэлгийн төгсөн байгаа. Тэгээ удахгүй саяхан энэ наалахын уралдаанд ам үзүүлчихэд одоо энэ 2 дахь уралдаанаар болж байна да. За. Өөр одоо хаашаа уралдах уу? Одоо тэгж байгаа юу яа да. Багныхаа байдлаас болж байгаа л болтон да. Мандал сумын Мандалын багур хурдан дагийн уралдааны төрөө магнат. Түмний аймгийн Цэс сумын уяач Эрдэнэ хотын буржгар хайр аман хүзүүнд Сэлэнгэ аймгийн цагаан нуур сумын уяач хичиг баярыг халдсан аргийн гурав Сэлэнгэ аймгийн баруун бүрэн сумын уяач цагсаахны сартаа хүрэн аргийн дөрөв Сэлэнгэ аймгийн Мандал сумын уяач Гамбалтын хул аргийн тав Сэлэнгэ аймгийн баруун бүрэн сумын уяач Цогдорчийн хүрэн Унган чирэг биендэн хүлгий сайхан тогтсон хөтбөр сайтай цайчинд нь баярын цагтас тодорсон. Сайхан биендэн хурдны галбар бүрэлдсэн. Уудах төрбөн хөлтөндөн нэцэшгүйжин бүрэлдсэн. Хурдан дагнуудын болсон гогтууд нь гэвэл баг сургуулийн сурагч багшийн даасан гिचэлэг баггүй сайнаа сурдаг. Ага жаахан биендээ байдаг хөрхнөттэй. Атар болдог хөрмөдлөттэй баг дөрүүлдэг хүсэлтэй. Автан магармага хүүхдүүдээрээ мөн баярын магнаагаас тэр хурдан гүлгүүдээ. За энэхүү Мандалын багурт 2017 уралдааны хурдан дагны уралдаанд төрүүлж яригдсан ирээдүйн өмнө нөхөдийн алдар цолыг дуудаж шаган лиг гардуулан өгж байна. За шаган лиг бол одоо нутгийн ахмадууд буурал уяачид одоо гардуулан өгж байгаа. За түрүү мөнө Түмний Цэс сумын аймгийн алдарт уяач Эрдэнэ хотын хурдан хайрдаг Боржигл хэр гэдэг даг одоо түрүү мөнө турталлаа. За энэ хэр даг одоо налайх дүүрэгт одоо ам үзүүлчихэд давхаргаар иж уралдаж байгаа. Орхон аймгийн Монгол улсын алдарт уяач Дэмбэрлийн нэлгэр хоёрын одоо онгон авто юм байна да. За ам үзүүн Сэлэнгэ аймгийн цагаан нуур сумын уяач хишиг хоёрын хурдан халзандаа одоо хурдаллаа. Айргийн урд Сэлэнгэ аймгийн баруун бүрэн сумын алдарт уяач цогц сайхны хурдан сартай хөрөндөө одоо хурдаллаа. За айргийн дөрөв Сэлэнгэ аймгийн Мандал сумын уяач Ганжимгийн амболтын хурдан холдаа хурдалсан бол за Сэлэнгэ аймгийн баруун бүрэн сумын уяач цог дөрчийн хурдан хөрөндөө айргийн давд одоо туус урдлан ойлсон эзэн онсон хөөхөд наадамчин олноо байсаглаа. За ингээд ивент итгэгчдийн шаган лиг одоо хурдан даагны уралдаанд төрүүлж яригдсан хөлгөөдөд эзэдүүд нь инхөө гардуулан өглөө. Сэлэнгэ аймгийн Мандал сумын зохиогдод би Мандалын багур хурдан дагны уралдааны баян гадаадын Сэлэнгэ аймгийн Мандал сумын уяач Гамбалтын хар хэл хурдан дагыг ойсон эдэн залхуураад унсан хүүхдэн хүндэттэй гарсан дашуурын мачирдаад өдний багтан тааралдаа таалгарсан боловч энэ жилийн баян гадаад эрх жилийн төрөө магнаа болох хонч хурдан хүлэгүүдээ.
За энэ наадмын хурдан дагны уралдааны баян хотоодоор Сэлэнгэ Мандал сумын гам бултын хурдан хар дааг одоо шалгарч энэ жилийн баян хотоод эх жилийн түрүү мөнгөний олонхын өрөөлөөр алдар салыг нь доодож шагналыг гардуулан өглөө. Одоо би олон жил барьж үсгэж ингэсэн одоо энэ наадан захаан байгуулж байгаа энэ хэдэн дүүнэртэй газрын олон сайхан мард хуралдаж хурцсан сайхан баяртай байна. Би Болгон аймгийн уугуул зүүн хараагийн суугуул Навсан Балдан гэдэг хүн байна. За өнөөдөр энэ хаврын хачиг сайхан тагт сайхан уралдаан боллоо. Энэ уралдааныг үзэж нутгийн олон ах дүүнэр цуглаж газраас олон сайхан хурд буйнууд ирж шандас хөлгөө хурдан сорилоо. Дахин ийм сайхан баяр хийж явах нь олон түмэнд ашигтайасан хүний альжаа тайлгж явах сайхан байдгаа гэж би боддог юм аа. Баярлалаа. Би одоо Сэлэнгийн зүүн харгийн бөрөг дээр наатар гэдэг юм байна. Тэгээ энэ наадам сайхан зогоом болсон улсуудаа баярлалаа. Сайхан марууллаа. Сайхан урд үлгүүд ирлээ. Тэгээд энэ урд үлгүүд тохиол энэ уралдах болтугай. Тэгээ одоо энэ зүүн олондоо мэдгээ дамжуул баярлалаа гэж хэлмээр байна. За баярлалаа. Би Сэлэнгэ аймгийн Мандал сумын 5 арын хөвгтэй. Тэгээд энэ аймгийн алдахгүй чинь наадамд ирж ин олон цагаан урд хөлөг үзэж ин баяр наадамд үзэж одоо их баяртай байна. Сайхан болж ин гоё болж ин наадам сайхан болж ин өргөн сайхан боллоо. 1965 оноос хойш энэ нутагт одоо хүүхэд ахуйнаас өнгөрөөгөөд өтөл нас руугаа орж байна. Энэ сумар нутгийн уяачдын холбоонд үүсгэн байгуулагдсанаас нь эхлээд 15-6 жил. Намар нэг өмс 7 жил явлаа. За ингээд тэтгэвртэй гарч чөлөөлөгдснөөс хойш энэ морины ажлаас өндөрч өөрөө мор сонирхогч уу мор уяач болж байна. За ингээд энэ бидний хойчыг залгуулж энэ хоёр сайхан хайрхныг дахиж жил болгон уламжил болгон 3 жилийн өмнөөс одоо ингэж энэ наадмыг зохион байгуулж байгаа дүүнэр болон энэ Бэрти орх колоны хамт олонд баярсан талархсан аялал илэрхийлье. Энэ сумандаа болоод Төв аймгийн сумдаар хайрыг төр болныг авсан. Хар азаргаар, хол азаргаар, хол мороор гэх мэтлэнгээр ер нь хурдны морнаас хасагдаад мор үйж эхэлсэн дээ. Тэгээд 2008 оны аймгийн алдарт авч ирсэн. Хайрыг төрөө бол нэг 30 гаруй сумнаас олон сум дамжаад. Түмний энтертаймент үзүүлж байна. Хурдан угшлийн дорны дадууны үзэсгэлэн дуудлага худалдаа доод 2 насны хурдан мордын уралдаан 2017 оны 5 дугаар сарын 26-наас 27-ны өдрүүдэд Дорнод аймгийн Баян Түмэн сумын нутагт зохион байгуулагдана. Үзэсгэлэн худалдааны үеэр ажны хурдан үлгийн дуудлага худалдаа, адууны тоног хэрэгсэл, эм бэлтгэл, бэлэг дурсгалын бүтээгдэхүүний үзэсгэлэн худалдаа болно. Үзэсгэлэн дуудлага худалдаанд Дорнод Сүхбаатар аймгийн хурдан хөлгүүд, Монгол улсын 21 аймаг, хөрш цэргэлдээ улсын хурдан мор сонирхогчид оролцсноо. Ерөнхий зохион байгуулагч Дорнод аймгийн Баян Түмэн сумын засаг даргын тамгын газар, Дорнод аялал жуулчлалын нэгдэл, Баян Түмэнгийн хурд морин спорт уяачдын холбоо, Сүхбаатар аймгийн Жавхланд шарга морин спорт уяачдын холбоо. Харилцагуудас 9958 54 тэгис 89 67 69. Монгол зан олны мөнхийн гоёл болсон эмээлийн төрөлцсөн дэлгүүрийг та бүхэндээ танилцуулж байна. Монгол ирчүүдтэй зориулж алдарт дарганг хийцтэй, битүү мөнгөн хяртай, жирэмэн угалцтай, ширэн гүлэмтэй, жүнчиг норов суулгаж өгсөн бөгөөд зэвэрдгүй цэвэр ган дөрөөтэй, суврхан товруутай хазаар,
суман хар модтой ташуур бүхий иж бүрэн гоёлын эмээлийг урлаж байна. Баяр наадмаар өдөр тутамдч таныг нүнжигтэй ганган харагдуулах цэвэр мөнгөн гоёлын ком эмээлээ мөнгөн завья дэлгүүрийн 3 давхарт байрлах эмээлийн төрөлцсөн дэлгүүрээс худалдан аваарай. Зээлийн батлан даалтын санаа нь зээл авахыг хүссэн боловч барьцаа хөрөнгө нь хүрэлцэхгүй байгаа жижиг дунд үйлдвэр эрхлэгчдэд зээлийн батлан даалт гаргана. Суман ташуур салхин гарчлаа цэдгэр тадар шандас шадагаан цэчмөрлөс уран холдоо гамтаа гура гацрангич гамтаа гура дэвхана чангарч дээлтэй Монголын хэмэр утраач дэвхий дөргөж мардэргдээ. За Сэлэнгэ ангийн Мандал сумнаа зохион байгуулагдж буй Мандалын баг хурд 2017 уралдаан өнөө жилээс инхүү одоо 5 насны ангиллаар амжилттай сайхан зохион байгуулагдж байгаа. За эрдэнэт мөрдийг одоо тусад нь ялгаж уралдуулж байгаа. Зохион байгуулагч Улсын Балдангийн Мягмар Баяр гэдэг залуу бол одоо анх 2015 онд Монгол 3 насаар одоо зохион байгуулж ирсэн бол за өнөө жилийн инхүү одоо эрдэнэт дунд болон бага насны мөрдийг одоо тусад сайхан уралдуулж Монгол одоо цэвэр адуугаан бас тусад нь уралдуулж уяачтайхаа хөдөлмөрийг үнэлсэн ийм одоо сайхан наадмыг зохион байгуулж за эрдэнэт одоо дунд насны мөрдийн уралдаанд шанд шалгахаар одоо бүртгүүлээд мордсон хөлгөөд гарааны цамхаагаас эргэсэн байгааг үзэгчтэй охин харж байна. За бид бүхэн бол одоо эрдэнэт мөрдийн уралдааныг тоомлон үзэгчтэй охиндээ хүргэж байгаа. Өнгөн дээр явж байгаа энэ хүрэн халдсан үрээ бол одоо Сэлэнгэ ангийн зүгт батлсан амтан албат байж Баатарын хурдан зээл талсан үрээ өнгөн дээр гараад ирсэн Улаанбаатар хотын хан уулдургийн уяаш Наранбаатарын хурдан Заагал үрээ Айргийн 3 дээр гараад ирсэн байна. За 12 үрээнийхэн цаа талтны яваадгаа хар үрээ бол Говьолтой аймгийн уяаш Батмөнгийн хурдан хар үрээ мөн одоо гараад ирсэн бол Ховд аймгийн Жандман сумын уяаш Баарын болтын хурдан хэр үрээ Айргийн 3 руу одоо орж ирсэн байгааг үзэгчтэй охин харж байна. За эрдэнэт мөрдийг одоо тусад нь уралдуул цэвэр Монгол адуугаа уралдуулсан нь бол одоо уяачид одоо наадамчин олон ам сайтай байлаа. За ингээд эрдэнэт одоо дунд насны мөрдийн уралдаанд хан уулдургийн уяаш Наранбаатарын хурдан загал үрээ дөрвөлж Сэлэнгэ ангийн зүгт батлсан аймгийн алдарт уяаш Баатарын зээл талсан үрээ Айргийн ам хөөзөнд урдуулж Говьолтой аймгийн уяаш Батмөнгийн хурдан хар үрээ Айргийн 3 Ховд аймгийн Жандман сумын Баарын болтын хурдан хэр үрээ Айргийн 4 турдууллаа. За Айргийн 5 бол одоо Улаанбаатар хотын уяаш Даваа сүрэнгийн хурдан хэр үрээ 89 номертай мөрдөж одоо Айргийн 5 дотоодоос хурдлан орж ирж байгааг үзэгчтэй охин харж байна. За Түмний студийн уран бүтээл чамд болон Монголын үндэсний эх орон телевизтэй хамтран энэ Сэлэнгэ ангийн Мандал сумын нутаг их баг мандал архины өөрөөл зохион байгуулагдж буй Мандалын баг хурд 2017 уралдааныг одоо үзэгчтэй охиндээ өргөж байгаа. Монгол 3 насны уралдааны уралдааныг бүрэн ихээр нь өргөсөн бол эрдэнэт мөрдийн уралдааныг инхүү тоомлон үзэгчтэй охиндээ өргөж байна. За ингээд Мандалын баг хурд 2017 уралдааны хурдан эрдэнэт дунд насны мөрдийн уралдаанд төрүүлж харагдсан хурдан хөлбөдийн алтар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж байна. За бүргэдийн инкү атар гэдэг хүн түрүү мгнаа дурдсан Улаанбаатар хотын хан уулдургийн уяаш Наранбаатарын хурдан загал урайны шагналыг гардуулан өглөө. За сайхан эмээлийн 50 болон хазаарын хөлбөрийг одоо дурсгал болгон одоо хадгалж байгаа юм байна. За ам үзүүн Сэлэнгэ ангийн Зүгбаатар сумын аймгийн алдарт уяаш Баатарын хурдан
зээр талцсан үрээ хурдалдаа Говь Алтай аймгийн Батмөнхийн хурдан харуулаа Айргийн 3 хурдалж Говьд аймгийн Чандмал сумаас Баарын болтын хурдан харуулаа Айргийн 4 хурдалсан бол Улаанбаатар хотын уяаш Таасрынгийн хурдан харуулаа Айргийн 5 додоо тус хурдлан уйсан эзэн унсан гүгөөд наатамчин олныг баясгалаа. Түмний энтертаймент үзүүлж байна. Баряаны газар алгуурхан ортодоо баярсан хүн шуугилдэрдээ. За Сэлэнгэ аймгийн Мандал сумын мөртөн дэлгүүрээ санаачлан зохион байгуулдаг Мандалын баг хурд 2017 уралдааны хурдан эрхлэл зуг насны мөрдийн уралдаанд шанд шилэг хурдан хөлгөөд гарааны зурхаар одоо хөдөлсөн байна. За мөртөн дэлгүүрээс одоо санаачлан зохион байгуулж байгаа энэхүү уралдаан бас одоо олон талын сайхан ач холбогдолтой. За уяаштыг одоо дэмжсэн эрхлэл Монголоор сайхан ялгаж уралдуулсан ийм сайхан наадам болохын зэрэгцээгээр бас одоо үндэсний энэ хурдан мөрдийн уралдааныг Мандал нутагтаа бас одоо хөгжүүлэх. За үндэснийхээ хөвс үеийг түгээн дэлгэрүүлэх ийм одоо олон салын одоо сайхан ач холбогдолтой наадам зохион байгуулагдаж за хурдан эрхлэл зуг насны мөрдийн уралдаанд шанд шалгаж буй хурдан хөлгөөд гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан иргэснийг үзэгч та харгалаа. За бид бүхэн бол одоо эрхлэл мөрдийн уралдааныг одоо тоймлон үзүүлж байгаа. За эрхлэл зуг насны мөрдийн уралдаанд бас одоо 20 дааг одоо шанд шалгасан Улаанбаатар хотын барьцсан орооны үеаш Батцагааны хурдан сартай хээр дааг бол одоо өнөөдрийн хоёр цэнгэл наадмын эрхлэл зуг насны мөрдийн уралдааны түрүү мөнгөөр бол одоо тодорч Улаанбаатар хотын үеаш Таасрынгийн хурдан алтардаг аман үзүүн төрдөлсөн бол Улаанбаатар хотын Болдбаатарын хурдан зээрдэг Айргийн 3 за Төв аймгийн Жаргалан сумын үеаш Арсланбаатарын хурдан хардаг Айргийн 4 төрдөл Сэлэнгэ аймгийн зүүн бүрэн сумын үеаш Цэрэн нөхцөлийн хурдан хардаг Айргийн 5 додоо тус хурдлан уйсан эзэн унсан гүгэд наадамчин олноо баясгалсан байгаа. За Сэлэнгэ аймгийн Мандал суманд үйл ажиллагаа явуулдаг мөртөн дэлгүүр бол одоо энэ үндэсний одоо хурдан мөрдийн уралдааны одоо хэрэглэл за ер нь одоо мөртөн монголчуудын хэрэглэл болсон сайхан эмээл хазаар за чөдөр ногт бугуйл за мөн дээрээс нь одоо үндэсний сайхан дээл ховтос за хөөрөг дайлан хавтага энэ бүгдийг бас одоо уралдааг үйлдвэрлэдэг за хэрэглэгчтэй нийлүүлдэг за хуучин бас одоо мөнгөн эмээл хазаарыг одоо сэргээн засварладаг гэд олон сайхан одоо үйл ажиллагааг бас одоо иргэдтэй чиглэж явуулдаг ийм одоо сайхан дэлгүүр 2015 онд одоо анх үйл ажиллагаа явуулж эхэлсэн. За ингээд одоо энэ дэлгүүрээс санаачлан зохион байгуулдаг Мандалын баг хурд 2017 уралдааны эрхлэл зуг насны мөрдийн уралдаан одоо шанд шалгаж байгаа хурдан даагны уралдааныг үзэгч та бүхэн одоо харж байна. За эрхлэл Монголоор нь одоо ялгаж уралдуулна гэдэг бол одоо хаан газрын наадамд одоо их хэхэн хэрэгтэй болоод байгаа. Яг одоо өнөө цаг үед за Монгол хүн бол одоо үндэснийхээ хөв соёлыг бол одоо хадгалан үлдээж түүнийг одоо тээж өвлүүлэн одоо хойж үедээ үлдээж явах одоо туйлын сайхан зорилготой байдаг. За нүүдэлчин Монгол түмний бол одоо үндсэн уугуул хөдөлмөр бол одоо малмаллах гэж ярьдаг. Малчин хүний дээд хөдөлмөр мөр уйх гэж ярьдаг. За ингээд Монголын одоо энэ уулмын хэрэглээг одоо эдэнтэй байлгаж байгаа малчид уяаштан бас одоо дэмжих зорилгоор энэхүү Мандалын баг хурд уралдааныг за энэ Сэлэнгэ аймгийн Мандал сумын одоо мөртөн дэлгүүрээ санаачлан зохион байгуулдаг ийм одоо сайхан нандин уламжлалтай. За ингээд одоо эрхлэл зуг насны мөрдийн уралдаанд Улаанбаатар хотын барьцсан орооны үеаш Батцагааны хурдан сартай хээр дааг одоо түрүү мөнгөд хурдулсан бол Улаанбаатар хотын Таасрынгийн хурдан алтардаг ам үзүүн турдаж за Улаанбаатар хотын Болдбаатарын хурдан зээрдэг Айргийн 3 турдалдаа Төв аймгийн Жаргалан сумын үеаш Арсланбаатарын хурдан хардаг Айргийн 4 турдаж Сэлэнгэ аймгийн зүүн бүрэн сумын үеаш Цэрэн нөхцөлийн хурдан хайрдаг Айргийн 5 одоо хурдлан орж ирснийг үзэгч та бүхэн харлаа. За 6-гийн дагуу одоо Сэлэнгэ аймгийн Мандал сумын Норвегийн алдрын хурдан мурдааг энэ бурхантай хурд уралдаанд түрүү мөнөд уралдсан ийм одоо хурдан дааг байна. За Норвегийн алдраа уяаш 2012 оны улсын хууль зангид наадмын эрхлэл зуг насны мөрдийн уралдаанд хурдан хайрдаг ам бас одоо айр гэдүүлж байсан юм одоо төвхтэй Сэлэнгэ аймгийн Мандал сумаас Харагийн халдсан улсын наадамд 3 өдрүүднийг ам үзүүлсэн байдаг. За уран бүргэдийн харамар улсын наадам Монголд айрагдсан байдаг бол өндөр алтан гэрэл гэдэг хүн бас улсын наадамд одоо хязгаарлан шүтэн хоёр бас одоо айрагдуулсан байдаг үлээ. Батцагааны уяаж Батцагааны сартаа хэр аман хүзүүнд Улаанбаатар хотын уяаж Таасрынгийн алтар Айргийн 3-т Улаанбаатар хотын уяаж Болдбаатарын зайрт Айргийн 4-т Төв аймгийн Жаргалан сумын уяаж Арсланбаатарын хар Айргийн 5-т Сэлэнгэ аймгийн зүүн бүрэн сумын уяаж Цэрэн нөхцөлийн хайр Онгон жирэг биендэн хүлгээ сайхан тогтсон хөтбөр сайтай сайдын баярын тогтсон тодорсон Браг сайхан биендэн хортны галбар бүрэлдэсэн дуудах дөрвөн хөтөндөн нэцэсгүйн дэвтэрсэн Одын цанаа суртаа дэрдэг гудам матаа тэгдэрдэг төмөн агтаа төрөөжгүүдэг төмөр дуудаа сунгонгүүдэг Нэ хэл урдан даагнуудыг унсан гүгдүүдэн гэвэд
Хатгаан хамгаалтад малгайтай тосоод зүтгэж цайжилтай татварн саваа тэрэгдэн том үнсэг хэрцүүцэн хат магна тархан жолоо түмний хурдан хүлгүүдээ. За инхо Мандалын баг хурд 2017 оролдааны релиз баг насны мөрдийн оролдоонд төрүүлж яригдсан хурдан дагануудын алдар цолыг дуудаж за нутгийн сайхан буурлуу яачид шагналыг гардуулан өгж байна. За энэ одоо нутгийнхаа ирээдүй болсон энэ хойч үе залуучуудаа бас одоо дэмжиж энэ наадамд одоо оролцож байгаа нутгийн сайхан ахмад өндөр настай буурал уяачид одоо ингээд төрүүлж яригдсан хурдан хөлгөөдийн шагналыг гардуулан өгж байгааг үзэгч та хүн харж байгаа. За шагналт нь бол одоо ивент тэтгэж хамтран ажилладаг байгууллагуудын одоо нэрэмжит энэхүү шагналыг бас одоо гардуулан өгж байгааг үзэгч та хүн харж байгаа. Дандаа одоо сайхан модоор үйлдвэрлэсэн энэ хурдан мөрний одоо хазаарын өлгөөр эмээлийн тавиур энэ бүгдийг бас одоо дурсгал болгон хадгалуулж байгаа. За мөртөн дэлгүүрээ санаачлан зохион байгуулдаг Мандалын баг хурд 2017 оролдааны үеэр 5 насны хурдан мөрдийн оролдооноос гадна за сайхан мөртөн ус одоо тэмцээнийг мөн одоо амжилттай сайхан зохион байгууллаа. За үндэснийхэн одоо сайхан дээд хувцаар гойсон за хурдан хурд зүлэг мөрдөө одоо цул мөнгөөр хазаарладаг энэ Монгол туман ижил тамхтай ижил мөрөөрөө бас одоо наадамд гойцгоодог ийм одоо сайхан хямралдаг юм байна. За ингээд хос мөртөө одоо хос шалгаруулах энэхүү тэмцээнд бас одоо Сэлэнгэ аймгийн Мандал сумын одоо мөртөнгүүд мөртөн усууд одоо сайхан оролцож за 1-р өрөөнд одоо Хүрэлбаатарын зол заяа одоо шалгарсан байна. 2-р өрөөнд Бүрэгдийн шар гэдэг залуу мөн одоо шалгарлаа. За 3-р өрөөнд одоо Хишиг дамбын цэцэгмаа гэж одоо сайхан эцэгтэй хүүхдийнхээ хамтаар одоо шалгарч за ингээд сайхан мөртөө хосын тэмцээнд тэргүүн байр эзэлсэн болоод дэд байр 3-р байранд одоо шалгарсан мөртөн усуудад шагналыг гардуулан өгөхөд бэлэн болжээ. За ингээд 1-р байранд одоо Сэлэнгэ Мандал сумын Хүрэлбаатарын зол уяр гэдэг энэ залуу одоо гэр бүлийнхээ хамтаар одоо шалгарсан сайхан одоо хар мөртөө одоо ижил мөртөө ижил тамхтай мөрөөр одоо наадамд одоо гангарна гэдэг бол одоо эр хүний за наадамчин хүний одоо нэг сайхан гангараа байдаг. За ингээд сайхан мөртөн хосын тэмцээнд бас одоо эмээл хазаар сайхан мөр үндэсний дээл хувцаараа бас одоо гойж гоотхоос гадна за бас одоо үндэсний энэ Монгол төмний хэрэглэл болсон хэд тутага өөрөг дайлан энэ бүгдийг бас одоо үсэндээ авчулсан байгааг үзэгч та хүн харж байна. За ингээд одоо энэ наадмыг гардан зохион байгуулж буй Товсон Балтангийн Мягмар баяр гэдэг залуу одоо сайхан мөртөн хосын тэмцээнд төрүүлсэн Хүрэлбаатарын зол уярын гэр бүлд шагналыг гардуулан өгж байгааг үзэгч та хүн харж байна. За Мягмар баярын хувьд одоо энэ наадмыг 3 дахь жилдээ инх одоо амжилттай сайхан зохион байгууллаа. Өөрөө бас одоо мөртөн дэлгүүрийг үүсгэн байгуулсан ийм одоо хүмүүсийн нэг байгаа. Өөрөө энэ суран эдлэлээр одоо сайхан хазаар ногтч өдөр бугуул зэргийг одоо зангиддаг гарын урд үүтэй мөн дээрээс нь одоо хурдан мөр эвлэгхэн сайхан золоочдаг ийм одоо залуу энэ нутагтаа энэ хурдан мөрний уралдааныг хөгжүүлэхийн төлөө мөн дээрээс нь одоо энэ үндэсний хөв соёлоо хойж үйдэн түвэн дэлгэрүүлэхийн төлөө хоёргүй сайхан сэтгэлээр зүтгэж за өнөөдөр инхүү Мандалын баг хурд 2017 уралдааныг амжилттай сайхан зохион байгуулж за уралдааны үеэр зохион байгуулсан сайхан мөртөн хосын тэмцээнд төрүүлж одоо 2-р өрөөнд шалгарсан болон 3-р өрөөнд шалгарсан мөртөнгуудад шагналыг гардуулан өглөө. За эрхэм хүндэт мандалчууд болон нийт телевиз үзэж суугаа монголчууд та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргье. За миний зүгээс хэдэн найз нөхөдтэй нийлж байгаа Сэлэнгэ аймгийн Мандал сумын морьтон дэлгүүрийн зүгээс нэг Монгол 3 нас дунд эрлиз баг гэсэн 5 насны морьдын уралдааныг за морь хүүхэд эссэн минь сайхан зохион байгууллаа. Наадамчид маань ер нь нэлээд сэтгэл өндөр байна. За энэхүү наадмыг зохион байгуулахад гүн туслалцаа үзүүлсэн Сэлэнгэ аймгийн морин спорт уяшдын холбоо болон Сэлэнгэ аймгийн Мандал сумын Мандал хөлөг уяшдын холбоонд баярхал талархаж байгаа илэрхийлье. Тэгээд энэ уралдааны үеэр бас сайхан морьтой хос шалгарууллаа. За сайхан морьтой хос тэгэхээр зол баяр гэдэг залуу Хүрэлбаатарын зол баяр гэдэг залуу төрүүллээ. Хоёрт нь Бүрэгдийн шар гэж залуу хоёрт орлоо. Гуравт нь Хишиг дамбын цэцэгмаа гэж хүн хүүхдтэйгээ гуравт орлоо. Тэгээд энэ хүмүүс маань гол нь сайхан морьтой хос тэмцээн шалгаруулж зохион байгуулдаг учир нь бол үндэсний дээл хувцас одоо эдэлж хэрэгдэг хэд тутаг гормон болт аягны уут өшөө юу байдгийг тэр бүгдийг мэдгүй хүмүүс бас байна. Мэддэг болтол нь одоо үндэсний өв соёлоо түгээн дэлгэрүүлэх үүднээс иймэрхүү зүйл зохион байгуулж байгаамаа. Энэ наадмын хувьд бол
15 онд анх зохион байгуулсан энэ хүндэд тэгэхэд Монгол 3 нас дахиулсан эрлиз наснууд нь нэлээд хасагдаж бас бодлоонтай иймэрхүү ганц нэг болсон. Тийм үүднээс энэ жил эрлиз дунд гэж эрлиз баг гэж 2 нас бас нэмж зохион байгууллаа. Би энэ Сэлэнгэ аймгийн Мандал сум төрж өссөн. Одоо 10 жил төгснөөс хойш 9 жил хурдан морь унаал тэрнээс хойш аавыгаа ахыгаа дагаад морь уух эрдэм суралцаад явж байна. Түүнээс гадна морин спорт сургалтын төв гэж морин тойруулгын одоо буянтаа багш нартайгаа тааралдаж багш нартай шав орж баярлаг багш маань байна, жаргал зөрөгт багш маань байна. Тэгээд мөн 11 оноос хойш улсын морь цоллооч Дундгов аймгийн ерөөлч магтаалч Цолмон гэдэг хүн шав орснороо улс бүсийн уралдаанд морь цоллсон. Миний хувьд бол одоо улсын наадамд энэ жилтэйг нэлээд 6 дахь жилээ морь цоллоо. Тэгээд одоо хурдан морины босоо цагаан амир өн мөнхөд эвэж явах болтугай гэсэн ерөөлийг нийт наадамчин ол түмэн ард түмэндээ хүргэж байна. Энэхүү наадам их сайхан боллоо. Тэгээд тусал дэмжсэн бүх хүмүүстээ баярлсан талархснаа илэрхийлье. Тэгээд нийт Монголын морь сонирхдог, морь уйдаг хүмүүстээ хүлэг болгонт нь босоо турж унсан хүүхэд болгонд цаваа сэргэлэн байж уйсан болгон төрийн наадам түрүү аригт багтах болтугай гэсэн сайхан ерөөлөөр наадмаа өндөрлөе доо. За энэ хөрхөн үзэгчтэй ахындаа Сэлэнгэ аймгийн Мандал сумын морьтон дэлгүүрээс санаачлан зохион байгуулсан Мандалын баг хурд 2017 уралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Миний Монголын мөнх бүх тэнгэр алтан дуурайд ажны өлгүүдийн минь гомбон тоос мөнхөд босч байх болтугай.